Good. ད་གིན་གྱི་སྐད་ཆ་དེ་འཕྲོས་ཙར་ཅིག་མིག་ཅིག་ཞུས་ན། ཨོ་ད། ཅིག་བྱམས་བརྩེ་ཟེར་ཡ། གཞན་ཕན་ཟེར་ཡ། དེ་ཚོའི་གྲས་དེ། སོ་སོ་རང་ཉིད་ལ་ཡ་གང་ཟག་རང་ཉིད་ལ་ཡ། རྩ་བ་ཉིད་ནས་མེད་བསྡད་པ་ཅིག་གཞི་ནས་ཕྱི་ལོགས་ནས་སྒྲུབ་དགོས་པ་ཅིག་མ་རེད་འདུག་བ། གཙོ་བོ་གང་ཟག་སུ་དང་སུ་ཡིན་ན་ཡང། དེའི་རྒྱུད་ལ་ཡ་བྱམས་བརྩེ་ཟེར་མཁན་དེ་རང་ཆས་སུ་ཡོད་བསྡད་པ་ཅིག། དེ་ཡོད་བསྡད་པའི་གི་རང་ཆས་སུ་ཡོད་བསྡད་པའི་དཔང་རྟགས་དེ་ག་འདྲ་ཅིག་ཡོད་རེད་ཟེར་ན། དེང་དུས་སེམས་ཀྱི་ཚན་རིག་པ་དེ་ཚོས་བརྟག་དཔྱད་བྱས་ཡོང་པའི་སྐབས་ལ། སྤུ་གུ་ཟླ་བ་དྲུག་བདུན་ཕྱིན་པའི་སྤུ་གུ་དེ་ཚོའི་ཅིག་ཕན་སེམས་དང་འབྲེལ་བའི་བྱ་བ་ཅིག་ལ་ཡིད་སྨོན་གྱི་རྣམ་འགྱུར་བསྟན་གྱི་ཡོད་པ། གནོད་པའི་བྱ་བ་ཅིག་ལ་མི་འདོད་པའི་རྣམ་འགྱུར་བསྟན་གྱི་ཡོད་པ། དེའི་ཐོག་ནས་ཡང་བྱམས་བརྩེ་ཞེས་པ་དེ་ཨ་ནི་མིའི་སེམས་ཀྱི་རང་བཞིན་ལ་ཡང་རང་ཆས་སུ་ཡོད་བསྡད་པ་ཅིག་རེད་བཞག་ཟེར་དེང་དུས་ད་སེམས་ཀྱི་ཚན་རིག་པ་དེ་ཚོས་དཔེ་དེ་ཚོ་ལ་སྦྱར་ནས་བཤད་བསྡད་ཅིག་ཡོང་གི་འདུག་བ། ཁོ་དེ་ཙམ་མ་ཡིན་པར་རྒྱུ་མཚན་གཉིས་པ་ཅིག་ག་རེ་འདུག་ཟེར་ན། མི་ཙམ་མ་ཟད་སྲོག་ཆགས་དུད་འགྲོ་ཚུན་ཆད་ཀྱི་ནང་ལ་ཡང་ཀྱི་རིགས་མི་མཐུན་པ་དང་རིགས་མཐུན་ནང་ལོགས་ལ་དེ་གཅིག་གིས་གཅིག་ལ་ཕན་ཐོགས་བྱེད་ཡ་དང་རོགས་པ་བྱེད་ཡ་དེ་ཡིན་དེ་ཡིན། རིགས་མི་མཐུན་པ་དཔེར་ན་གཟིག་བཟོ་འདྲ་དང་བ་ཕྱུགས་བཟོ་འདྲ་དེ་འདྲ་གཅིག་ཡིན་ན་ཡང་དངོས་གནས་བྱས་ན་གཟིག་དེ་བ་ཕྱུགས་དེ་ཟ་ཡ་རེད་དེ་ཁོ་རང་གི་གོམས་གཤིས་གཅིག་གི་ཐོག་ནས་དེ་སྔའི་ལོ་རྒྱུས་གཅིག་གི་ཐོག་ནས་བརྩེ་བའི་བློ་གཅིག་སླེབས་ཐུབ་ཡ་གཅིག་དེ་སུ་གཅིག་གིས་བསླབ་པ་མ་རེད། ཁོ་རང་ལ་ཡང་རང་ཆས་སུ་ཡོད་བསྡད་པའི་གི་གཞི་གཅིག་གོང་འཕེལ་དུ་ཕྱིན་པ་གཅིག་རེད། འོ། དེ་འདྲའི་གི་ད་དཔེ་མཚོན YouTube ཟེར་གི་དྲ་ལམ་ནང་ནས་མང་པོ་མཐོང་ཡ་འདུག་བ། རྒྱུ་མཚན་དེ་ཚོ་ལ་བརྟེན་ནས་ང་རང་ཚོ་ལ་ཡང་ད་ལྟ་ཅིག་བྱམས་བརྩེ་དགོས་ཀྱི་རེད་ཟེར་ཡ་དེ་ཡིན་གཅིག་མིན་གཅིག་ཆོས་ལུགས་གཅིག་ལ་ཡ་བསྟུན་དགོས་ཀྱི་ཡོད་པའི་བཟོ་ཅིག་བྱམས་བརྩེའི་སྐད་ཆ་ཚིག་བེད་སྤྱོད་བཏང་ཡོང་དུས་ནས་འོ་ད་ཁོས་ཆོས་སྐད་ཆ་བཤད་སོང་བསམ་པའི་བཟོ་འདྲ་བོ་དེ་འདྲས་མ་ཡིན་པ། ད་ལྟའི་སྤྱི་ཚོགས་ནང་ལ་ཡ་སོ་སོ་རང་ཉིད་སྤྱི་ཚོགས་ལ་བརྟེན་བྱས་འཚོ་དགོས་ཀྱི་ཡོད་པ་གང་ཞིག་ཅིག་ལ་དེ་འདྲ་བ་དེ་སྤྱི་ཚོགས་དེ་ལ་ཡ་སེམས་ཁུར་བླངས་པའི་ཐོག་ནས་ད་ཅིག་འཚོ་གནས་བྱེད་ཐུབ་ཡ་ཅིག་བྱམས་བརྩེ་རང་ཆས་སུ་ཡོད་བསྡད་པ་ཅིག་གི་ཐོག་ལ་ངོ་འཕྲོད་པའི་ཐོག་ནས་བྱེད་དགོས་ཡ་ཅིག་དེ་རེད་པ། དཔེར་ན་ང་རང་ཚོས་ཉིན་རེ་བཞིན་དུ་སོ་སོའི་ཁང་པའི་ར་སྐོར་གྱི་ལྕགས་རི་ནང་ལོགས་དེ་ལ་གད་རྒྱབ་གཙང་མ་བཟོ་གི་རེད། འཛིན་ཆས་དེ་ཚོ་བདག་པོ་རྒྱག་གི་རེད། ཁང་པ་གཙང་མ་བཟོ་ཡ་འཛིན་ཆས་བདག་པོ་རྒྱག་ཡ་རེད། སོ་སོ་ལ་དགོས་མཁོ་ཡོད་ནས་བདག་པོ་རྒྱག་པ་རེད་མ་གཏོགས་གཅིག་གིས་ཁང་པའི་བྱམས་པོ་ཚུར་བྱས་ཡོང་ཡ་མ་རེད། འཛིན་ཆས་ཀྱིས་ཚུར་བྱམས་པོ་བྱས་ཡོང་ཡ་ཅིག་མ་རེད། བྱམས་པོ་བྱས་དང་གནོད་པ་སྐྱེལ་ག་རེ་བྱས་ན་ཡང་འཛིན་ཆས་ཀྱིས་རྣམ་འགྱུར་བསྟན་གྱི་མ་རེད། ཁང་པས་རྣམ་འགྱུར་བསྟན་གྱི་མ་རེད། མ་རེད་དེ་ལ་སོ་སོ་ལ་དགོས་མཁོ་ཡོད་པའི་ཆ་ནས་ཨོ་འཛིན་ཆས་དེ་བདག་པོ་རྒྱག་ཡ། ཁང་པ་དེ་གཙང་མ་བྱེད་ཡ། ར་སྐོར་གཙང་མ་བྱེད་ཡ། ཨོ་དེ་འདྲ་རེད་འདུག་བ། ཡ་དེ་འདྲ་ཅིག་སོ་སོ་ལ་དགོས་མཁོ་ཡོད་པའི་ཆ་ནས་དེ་འདྲ་བྱེད་དགོས་ཀྱི་ཡོད་པ་ཡིན་ན། ད་ཁོར་ཡུག་འཛམ་བུ་གླིང་གི་ཁོར་ཡུག་སྤྱི་ཚོགས། འཛམ་བུ་གླིང་གི་སྤྱི་ཚོགས་མིའི་སྤྱི་ཚོགས་དུད་འགྲོའི་སྤྱི་ཚོགས་མང་པོ་ཅིག་རང་ལ་དགོས་མཁོ་ཡོད་པ། རང་ལ་འབྲེལ་བ་ཡོད་པ། རང་ལ་ཕན་ཐོགས་ཡོད་པ་དེ་འདྲ་ཅིག་ཡིན་པའི་ཆ་ནས་ད་ངས་ཏན་ཏན་འདི་ཚོའི་ཆེད་དུ་ངས་སེམས་ཁུར་བླངས་པའི་ཐོག་ནས་ཅིག་གཞན་ཕན་བྱེད་དགོས་ཀྱི་འདུག་ལྷག་བསམ་བྱེད་དགོས་ཀྱི་འདུག་རང་ཁྲིམས་སྲུང་དགོས་ཀྱི་འདུག་བཟོད་བསྲན་བྱེད་དགོས་ཀྱི་འདུག་བསམ་ཡ་ཅིག་ངེས་པ་ཅན་དུ་དགོས་ཡ་ཅིག་ད་དེ་སེམས་ཀྱི་འཕྲོད་བསྟེན། དེ་ལ་བརྟེན་ནས་སོ་སོ་ལ་ཡང་ཕན་ཐོགས་ཡོད་པ་སྤྱི་ཚོགས་ལ་ཡང་ཕན་ཐོགས་ཡོད་པ། འཛམ་བུ་གླིང་ལ་ཞི་བདེ་ཟེར་ཡ་དེ་ཁ་ཙམ་མ་ཡིན་པ་དངོས་གནས་ལ་ཡོང་ཐུབ་ཡ། ཨོ་དེ་ད་དེ་ཚོ་གང་རྒྱུ་མཚན་ཐོག་ནས་བཤད་ཐུབ་ཡ་ཅིག་འདུག་ག། За, тэгэхээр зэрэг бол асархуй нигүүлсэнгүй одоо сэтгэл, за тэгээд мөн одоо бусдад туслах, нэг нэгэндээ одоо туслах гэдэг ийм одоо бие биендээ одоо туслах сэтгэл гэдэг ийм одоо зүйлүүд болвол бидэнд одоо хэрэгтэй гэж ярьж байгаа. Энэ маань бол бидэнд огт байхгүй байгаа зүйлийг гаднаас нь одоо. Шинээр одоо сэтгэлд нь одоо суулгаж өгөх гээд ингээд одоо хичээгээд байгаа зүйл бол биш юм аа. Энэ бол угаасаа одоо бидний өөрсдийнх нь одоо язгуур тэр одоо юу гэдгийг бодгалын өөрийнх нь одоо сэтгэлийнх нь язгуурт нь бол ийм зүйл одоо байж байдаг зүйл ээ. Тэгээ энэ тухай бол одоо өнөөгийн одоо шинжлэх ухааны эрдэмтэд ч гэсэн одоо судалгаа гаргаад бол айлц одоо ярьсан байдаг. Тэгээд юу гэж одоо дүгнсэн байна вэ гэхтэй зэрэг бол одоо 5-аас 6 сартай одоо эхийнхээ одоо хэвлийд байж байгаа 5-аас 6 сартай одоо тэр жоохон одоо дөнгөж одоо бүрэлдэж байгаа тэр одоо хүүхэд бол хэрвээ одоо ингээд өөрт нь тустай тийм сайхан юм хийгээд байх юм бол тэр хүүхэд бол тэрэнд одоо дуртай байгаа байдал нь бол ингээд бас илэрхийлэг одоо мэдэгдэж байдаг. Ямар нэгэн тийм одоо өөрт нь хорлолтой тийм хийгээд ирэх юм бол тэрэнд бол дургүй байгаа ийм одоо байдал бол тэр хүүхэд тийм одоо 5 6-хан сартай эхийнхээ одоо хэвлийд байгаа хүүхдээс хүртэл одоо илэрч байна гэж ингэж одоо үздэг. Тийм учраас бол хүмүүс бидний одоо араншин бол ямар байдаг вэ гэхтэй зэрэг бол заавал нэг тийм сайхан юмд одоо дуртай, өөрт нь одоо сайхан хандаж байгаа бол тэр хүнд одоо дуртай тийм одоо байдаг. За өөрт нь одоо муугаар хандаж байгаа бол тэр юмд одоо дургүй ийм одоо байж байдаг. Тийм учраас бол бусдаас бол бид нар дандаа одоо хайр энэрэл тийм одоо тус тийм зүйлийг бол одоо хүсэж байдаг нь бол эндээс одоо харагдаж байна. За хоёрдугаарх одоо учир шалтгаан нь юу байна вэ гэхтэй зэрэг бол хүн төдийгүй адгуус амьтан ч гэсэн одоо бие биенийгээ бол хайрладаг, нэг нэгнийгээ одоо хайрласан байдаг. За нэг язгуурын жишээлэх юм бол одоо юу гэдгийг хонь үхэр тэргүүтэй нэг язгуурын амьтад бол бие биенийгээ хайрлахаас гадна огт өөр язгуурын амьтад хүртэл нэг нэгнийгээ одоо хайрласан ийм одоо тохиолдлууд байдаг юм аа. Жишээлэх юм бол одоо ирвэс чоно тэргүүтэн уг нь бол тэдгээр амьтад чинь бол бараг одоо юу гэдгийг тийм ээ зүгээр одоо өвсөн тэжээлтэй амьтдыг бол өөрсдийнх нь одоо хоол унд тэрийг одоо иддэг тийм боловч заримдаа одоо юу гэдгийг амьтны одоо жоохон одоо гөрөөсний одоо янзга тэргүүтнийг бол тэр одоо ирвэс энэ тэр бол идэхгүй бараг тэрийг одоо юу гэдгийг өөр одоо амьтны аюулаас одоо аварч тэгээд мөн одоо түүнийг бол аюулгүй газар байж өөрөө одоо хамгаалж байгаа ийм байдлууд хүртэл бол харагддаг аа. Энийг бол өнөөдөр бид нар телевизийн одоо баримтат кинонуудаас хүртэл зөндөө одоо харж болно. Тийм болохоор зэрэг бол одоо бүр юу гэдгийг өөрөө одоо барьж иддэг тийм амьтдаа хүртэл бол заримдаа одоо үр түүнийхээ үр зулзагыг хүртэл одоо хайрлаж байгаа ийм байдал бол харагдаж байна шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ бол одоо тэгэхээр адгуус амьтны дунд бол ямар нэгэн шашин үзэл онол гэж бол байхгүй. Тийм учраас энэ одоо нэг нэгнийгээ хайрлах, асрах, нигүүлсэх гэдэг бол шашин болон ямар нэгэн үзэл онолоос хамааралгүйгээр одоо амьтан бүгдийн сэтгэлийнх нь язгуурт бол угаасаа одоо байдаг ийм зүйл ээ. За тиймээс бол энийг л бид нар одоо хөгжүүлэх хэрэгтэй гэж ингэж үзээд байгаа юм аа. Тэгэхээр өнөөгийн нийгэмд энийг одоо хөгжүүлнэ гэдэг бол бидний одоо үүрэг юм аа. Яагаад гэвэл энэ бол бидэнд өөрт хэрэгтэй байгаа учраас бид энийг одоо хөгжүүлэх ийм одоо үүрэгтэй. Жишээлэх юм бол бид нар бол гэр байшин хашаа хороогоон бол цэвэрлэдэг. Тийм ээ, өөрийнхөө одоо гэр байшин энэ тэрийг бол тордож засвар үйлчилгээ энэ тэр бол хийдэг ээ. За тэр үед бол тэр одоо засвар үйлчилгээ энэ тэр бол тэр байшинд одоо хэрэгтэй байгаа боловч байшингийн зүгээс бол одоо ямар нэгэн тийм ухамсар оюун санаа байхгүй учраас өөрт нь хэрэгтэй засвар хийж байсан ч одоо баярлж байгаа юм мэдэгдэхгүй, хэрэггүй юм хийж байсан ч тэрэнд бол гомдож байгаа юм бол мэдрэгдэхгүй. А ганцхан одоо тэр гэвч бол бид нар бол яах вэ гэхтэй зэрэг бол бидэнд өөрт хэрэгтэй учраас бид нар одоо тэрийг бол өөрсдийнхөө одоо үүрэг болгож ингэж гэр байшингаа засаж ингэж байдаг. Тэрнтэй адилхан одоо өнөөдөр нийт одоо энэ дэлхий дахин дэлхий бол бидний бас одоо гэр байшинтай бол ялгаагүй юм аа. Тийм учраас энэндээ бид нар бол одоо бас нэг тийм асрангуй нигүүлсэнгүй сэтгэлээр одоо хандах хэрэгтэй. Тэгээд хүний нийгэм гэдэг чинь бас бидний аз жаргал сайн сайхныг одоо бий болгож байгаа ийм зүйл юм аа. Тэгээд зөвхөн одоо хүн төдийгүй адгуус амьтан ч гэсэн одоо бидний бол одоо аз жаргал сайн сайхныг одоо бүтээхэд бол олон зүйл олон талаас бол хэрэгтэй байдаг. Тийм учраас бол бид нар өөрсдийн аз жаргал сайн сайхныг одоо бүтээхэд бол эдгээр амьтан чинь хэрэгтэй байгаа учраас эргээд эд бүгд рүү бол бид нар бол сайн сайхан одоо хандах, асрангуй нигүүлсэнгүй сэтгэлээр хандах ийм одоо үүрэгтэй. За тийм учраас бол сэтгэлийн одоо тэр амар амгалан, сэтгэлийн одоо эрүүл мэнд тийм ээ, сэтгэлийг одоо сайхан байлгах гэдэг бол бидний одоо нийгэмд зайлшгүй хэрэгтэй. За сэтгэлд бол угаасаа тэр сайхан чанарууд нь угаасаа байж байдаг. Тэрийг одоо хөгжүүлэх нь бол энэ одоо бидний нийгэмд бол зайлшгүй одоо хэрэгтэй тийм зүйл юм аа. Тийм учраас бол сэтгэлийн одоо амар амгалан гэдгийг бол үг төдийд бол одоо ингэж одоо орхиж болохгүй. Энийг бол жинхэнэ одоо ёсоор нь одоо энийг хөгжүүлэх юм бол бидний одоо нийгэм бол илүү амар амгалантай сайн сайхан байж чадах юм байна. Isn't it? ད་དེ་གི་ཆོས་ལུགས་དང་མ་འབྲེལ་བའི་བཟང་སྤྱོད་ཀྱི་ད་འགྲེལ་བཤད་དེ་ད་དེའི་ཚར་བྱས། དེ་ལེའུ་རབ་དེ་དེ་ནས་རྫོགས་པར་བྱས། ད་འོ་ན་སྡིག་པ་ཅི་ཡང་མི་བྱ་ཞིང་དགེ་བ་ཕུན་སུམ་ཚོགས་པར་བྱེད། རང་གི་སེམས་ནི་ཡོངས་སུ་འདུལ་འདི་ནི་སངས་རྒྱས་བསྟན་པ་ཡིན་གསུང་ཡ་འདི་གིས། ཨ་ནི་མངོན་མཐོ་སྒྲུབ་པའི་ཐབས་ག་འདྲས་བསྟན་གྱི་ཡོད་རེད། གནས་སྐབས་ཀྱི་བདེ་སྐྱིད་སྒྲུབ་ཡ་མངོན་མཐོ། མཐར་ཐུག་གི་བདེ་སྐྱིད་སྒྲུབ་ཡ་ངེས་ལེགས་ཐར་པ་དང་ཐམས་ཅད་མཁྱེན་པའི་གོ་འཕང། འོ་དེ་འདྲ་ཡིན་དུས་གནས་སྐབས་ཀྱི་བདེ་སྐྱིད་དང་མཐར་ཐུག་གི་བདེ་སྐྱིད་གཉིས་སྒྲུབ་ཡ་གི་ཨ་ནི་གཞུང་འདིས་ག་འདྲས་བསྟན་གྱི་ཡོད་རེད། ཅེས་བྱས་ད་དེ་ཡོངས་སུ་རྫོགས་པ་དེ་གཞུང་འདི་གིས་བསྟན་གྱི་ཡོད་ཡིན་པ་རེད། འོ་དེ་འདྲ་ཡིན་དུས་སྡིག་པ་ཅི་ཡང་མི་བྱ་ཞིང་ཞེས་པ་དེ་གིས་གནས་སྐབས་ཀྱི་ཨ་ནི་མངོན་མཐོ་སྒྲུབ་ཡ་བདེ་སྐྱིད་མངོན་མཐོ་སྒྲུབ་ཡ་དེ་ཨ་ནི་སྡིག་པ་ཅི་ཡང་མི་བྱ་ཞིང་ཞེས་པ་དེ་གིས་བསྟན་ཆོག་ཡ་ཅིག་ཏན་ཏན་རེད། ད་དགེ་བ་ཕུན་སུམ་ཚོགས་པར་བྱེད་ཟེར་དེ་གསུང་ཡ་འདི་གིས་ཨ་ནི། མཐར་ཐུག་གི་ངེས་ལེགས་ཨ་ནི་ཐམས་ཅད་མཁྱེན་པ་སྒྲུབ་ཡ། དེ་གིས་དགེ་བ་ཕུན་སུམ་ཚོགས་པར་བྱེད་ཞེས་པ་དེ་གིས་དགེ་བ་ཕུན་སུམ་ཚོགས་པ་ཟེར་མཁན་དེ་བྱམས་པ་དང་སྙིང་རྗེས་རྩ་བར་གྱུར་པའི་བྱང་ཆུབ་ཀྱི་སེམས་དང་འབྲེལ་བའི་གི་ཨ་ནི་རྒྱལ་སྲས་ཀྱི་སྤྱོད་པ་དེ་ལ་དགེ་བ་ཕུན་སུམ་ཚོགས་པ། རང་དོན་ཡིད་བྱེད་དང་མ་འབྲེལ་བ། འོ་དེ་འདྲའི་ཅིག་གིས་དགེ་བ་ཕུན་སུམ་ཚོགས་པར་བྱེད་ཟེར་དེ་གིས་མཐར་ཐུག་གི་བསྒྲུབ་བྱ་ཨ་ནི་ངེས་ལེགས་ཐམས་ཅད་མཁྱེན་པའི་གོ་འཕང། རང་གི་སེམས་ནི་ཡོངས་སུ་འདུལ་ཟེར་མཁན་དེ་ཨ་ནི་རང་གི་སེམས་ཡོངས་སུ་འདུལ་དང་མ་འདུལ་ཟེར་ཡ་གི་ཅིག་དུལ་བ་ག་རེ་མ་དུལ་བ་ག་རེ་ཟེར་ན་ཨ་ནི་ཕྱིན་ཅི་ལོག་ཏུ་འཛིན་པའི་སྤྲོས་པ་བདག་འཛིན་དེ་ནམ་ཞིག་གི་ཚེ་མ་སྤངས་ཀྱི་བར་དུ་རང་གི་སེམས་དེ་དུལ་ཐུབ་ཀྱི་མེད་པ། ཕྱིན་ཅི་ལོག་ཏུ་འཛིན་པའི་བདག་འཛིན་ནམ་ཞིག་གི་ཚེ་ཨ་ནི་སླར་མི་སྐྱེ་བའི་ཆོས་ཅན་དུ་བྱས་སོང་ན་ཨ་ནི་རང་གི་སེམས་དེ་དུལ་བ་ཡིན་པ། ད་གིན་གོང་དུ་ཞུས་པ་ནང་བཞིན་ཞི་བ་གྱ་ནོམ་པ་ཡིན་པ། འོ་དེ་འདྲ་ཡིན་དུས་དེ་ངེས་ལེགས་ཐར་པ་སྒྲུབ་ཡ། ད་ཐར་པ་སྒྲུབ་པ་ལ་ངེས་པ་ཅན་དུ་མེད་མི་རུང་བ་ཅིག་གི་འོ་དེ་འདྲ་ཅིག་གོ་གི་ཡོད་པ། འོ་དེ་གིས་ད་གང་ལྟར་གནས་སྐབས་ཀྱི་བདེ་སྐྱིད་སྒྲུབ་ཡ། མཐར་ཐུག་གི་བདེ་སྐྱིད་སྒྲུབ་ཡ། ཐབས་དང་བཅས་པ་ཆ་ཚང་བ་ཅིག་ཚིག་དེའི་ནང་ལ་བསྟན་པ་ཅིག་ཡིན་པ་རེད། Of course, the За тэгээд энэ одоо шашинаас одоо хамааралгүйгээр бол ёс суртахуунтай одоо байхын одоо учир шалтгааныг одоо энд гаргаж байгаа юм аа гэдгийг бол сая ингээд товчхон одоо тайлбарлалаа. Одоо түүний дараа энэ одоо хилэнц юугч эс үйлдээд хэмээх тэргүүтэй нэг шүлэг номонд бол ахуй үеийн одоо амар амгалан болох орчлонгийн одоо илт өндөр буюу сайн сайхан төрлийг одоо бүтээх арга замыг яаж үзүүлж байгаа юм бэ? За эцэс хойдын одоо бүр туйлын одоо амар амгалан болох магад сайн буюу одоо гэгээрэл нирван, за тэгээ тэрнээс бүр цаашлах юм бол бүхнийг болгоогч бурхны хутга эдгээр бүгдийг одоо бүтээх энэ одоо арга замыг бол яаж одоо гаргаж байгаа юм бэ гэхтэй зэрэг бол хамгийн эхний одоо шатанд байгаа хилэнц юугч одоо бүү үйлдээрэй гэдэг бол орчлонгийн одоо сайн төрлийг одоо бүтээх арга замыг бол зааж байгаа юм аа. Орчлонгийн сайн төрлийг одоо олъё гэх юм бол нүгэл хилэнцийг одоо сээрэлсэн товчхондоо хэлэх юм бол 10 харан нүглийг одоо тэвчсэн шагшаавадыг одоо ёслон одоо ингэж сахиж явснаар болвол орчлонгийн одоо сайн төрлийг авнаа. Орчлонгийн одоо элт өндрийг бүтээж чаднаа гэж ингэж одоо үздэг. За түүний дараа бол гяваа хүнсэн цогорж буюу буяныг одоо хотол чуулган болгоно гэдэг тэр одоо нэг одоо шатаар болвол тийм ээ одоо хоёр дахь шатаар нь бол эцсийн одоо бүр туйлын одоо амар амгалан болох магад сайн буюу одоо бүр цаашлах юм бол бүхнийг болгоогч бурхны хутгийг одоо олох тэр арга замыг одоо зааж байгаа юм аа. Яагаад гэвэл тэн дотор одоо буянтай сэтгэл гэдгээр нь бол одоо магад гарахын сэтгэл. За тэгээд буяныг хотол чуулган болгоно гэдэг нь бол бүр одоо. Нигүүлсэнгүй сэтгэл дээр одоо тулгуурласан бодийн сэтгэлийг одоо хэлж байгаа юм аа. Тэгэхээр зэрэг болвол буяныг хотол чуулган болгож буюу одоо нигүүлсэнгүй сэтгэл дээр тулгуурласан одоо хамаг амьтны тусын тулд Бурхны хотыг олъё гэсэн бодь сэтгэлийг одоо үүсгээд ингээд явах юм бол эцэстээ одоо юунд хүрэх вэ гэхээр зэрэг бол төгс гэгээрсэн Бурхны хутагт хүрнэ. Тийм учраас бол Бурхны хутагт хүрэх одоо арга замыг бол энэ одоо буяныг хотол чуулган болгоорой гэдэг энэ үгээр бол одоо зааж байгаа юм аа. За тэгээд түүний гурав дахь шат болох өөрийн одоо сэтгэлийг огоот номхотгоорой гэдэг нь бол юу хэлж байна вэ гэхээр зэрэг бол өөрийн чинь одоо сэтгэлийн одоо яг одоо бидний одоо байж байгаа нисван сэтгэлийн тэр ёзоор нь одоо юу байна вэ гэхээр зэрэг бол An unsubdued mind. Одоо минэмхийлэн барих одоо үзэл байж байна. За тэгэхээр зэрэг тэр минэмхийлэн барих үзлийг одоо үзэл маань бол одоо биед барих үзэл гэсэн үнэхээрийн бүтсэн бие гэж нэг юм байна гэж бодсон тэр үзэл юм. Тэгэхээр зэрэг бол тэр үнэхээрийн бүтсэн бие гэж одоо байхгүй гэдэг тэр би үгийг нь таниад мэдчих юм бол бидний тэр одоо биед бариад эндүүрээд байгаа тэр сэтгэл бол одоо ариусаад үнэн зөв болоод явчих ийм одоо юм байгаамаа. Тийм учраас бол өөрийн сэтгэлийг бол огоот номхотгоорой гэдэг нь бол гэгээрэл нирваныг одоо бүтээхийн гол одоо шалтгаан болсон. За тэр гэгээрэл нирваны одоо гол саад болох тэр биед барих тэр үзэл, за түүн дээр тулгуурласан бүх нисвансыг одоо арилгах тэр арга замыг бол энэ одоо арангийн сэмний ёнсуудал буюу өөрийн сэтгэлийг огоот номхотгоорой гэдэг энэ үгэн дээр бол гаргаж байна гэж ингэж одоо ойлгох юм аа. So the method for achieving them. במפגש הקודם, אם מסתכלים על ההפסקה אמיתית שיש לה היבטים שונים שהבודהה לימד, אז הוא דיבר על ההיבט של שלווה, והוא דיבר על ההיבט של שפע או של טוב. זה בעצם, זאת ההיפסקות האמיתית של בערות, של אחיזה בקיום, של אחיזה בעצמי, שאנחנו רוצים להגיע אליה תוך כדי אימון התודעה עד תום. ולכן זו בעצם המשמעות שאנחנו נותנים, קודם כל המשמעות שאנחנו נותנים לבית הזה מנקודת המבט של הדברים השונים שאנחנו רוצים להגשים. אנחנו רוצים להגשים אושר ורווחה אישית שהם קצרי טווח או ארעיים, וכאלה שהם ארוכי טווח או סופיים. སོ་ལ། གནས་སྐབས་ཀྱི་བསྒྲུབ་བྱ་མངོན་མཐོ་དེ་ག་རེ་བྱས་ནས་གལ་ཆེན་པོ་ཆགས་པ་རེད། ད་དེ་ནང་པ་སངས་རྒྱས་པའི་ཆོས་ལུགས་ཅིག་གི་ངོས་ནས་ལྟ་གྲུབ་ཀྱི་ཐོག་ནས་མར་ཞུས་པ་ཡིན་ན། ནང་པ་སངས་རྒྱས་པ་ཅིག་ཡིན་ན་ལྟ་གྲུབ་ཀྱི་ཐོག་ནས་ཡིན་ན་ཚེ་འདི་ཙམ་མ་ཡིན་པ་སྐྱེ་བ་སྔ་མ་ཟེར་ཅིག་ཡོད་པ་སྐྱེ་བ་ཕྱི་མ་ཟེར་ཅིག་ཡོད་པ། འོ། སྐྱེ་བ་སྔ་མ་ནས་ཚེ་དཔག་ཏུ་མེད་པ་ཅིག་གི་སྐྱེ་བ་སྔ་མ་དཔག་ཏུ་མེད་པ་ཅིག་ནི་ད་ལྟ་འདས་ཡོང་པ་ཡིན་པ། འདི་ནས་ཀྱང་ད་དུང་སྐྱེ་བ་བརྒྱུད་ནས་འགྲོ་ཡ་ཅིག་ཡིན་པ། ཨེ་ནས་སོ་སོའི་ནམ་ཞིག་གི་ཚེ་ཨེ་ནས་ཅིག་ད་གིན་གོང་དུ་ཞུས་པ་ནང་བཞིན་ཅིག་ཕྱིན་ཅི་ལོག་ཏུ་འཛིན་པའི་རྩ་བ། བདག་འཛིན་མ་རིག་པ་ཨེ་ནས་རྩ་བ་ནས་ཕར་སྤངས་བྱས་དེ་འདྲ་ཅིག་གི་ཐར་པ་ཐོབ་སོང་ན་ཨེ་ནས་དེ་གཉིས་ཀ་དེ་འཁོར་བ་མཐའ་ཅན་ཟེར་དེ་བྱེད་ཀྱི་ཡོད་པ་དེ་མ་གཏོགས་ཨེ་ནས་སྐྱེ་བ་ནས་སྐྱེ་བ་བརྒྱུད་ནས་འཁོར་བའི་འཁོར་ལོ་འཁོར་གྱི་ཡོད་པ། འོ་དེ་འདྲ་ཅིག་ཡིན་དུས་ད་ལྟ་གྲུབ་དེའི་ཐོག་ལ་བྱས་ཡིན་དུས། ད་ཚེ་འདི་ལ་ཡང་ང་རང་ཚོ་མངོན་མཐོ་མི་ལུས་ཐོབ་བསྡད་ཡོད་རེད་དེ་གཅིག་པོ་གི་ཐོག་ནས་ཨེ་ནས་འདང་གི་མ་རེད་ག་རེ་རེད་ཟེར་ན་ཚེ་འདི་ལ་ཡང་སྒོམ་ཉམས་ལེན་བྱས་ནས་ཡོངས་སུ་རྫོགས་པའི་རྟོགས་པའི་ཡོན་ཏན་གང་ག་ཚེ་འདི་ལ་ཡང་སྐྱེ་ཐུབ་དང་མ་ཐུབ་ཟེར་མཁན་དེ་གཞི་ནས་དྲི་བ་རེད། གལ་སྲིད་སྐྱེ་མ་ཐུབ་པ་ཡིན་ན་ཨེ་ནས་རེ་བ་ག་འདྲ་ཞིག་རྒྱབ་དགོས་རེད་ཟེར་ཡིན་དུས་སྐྱེ་བ་ཕྱི་མ་ལ་རེ་བ་རྒྱབ་དགོས་ཀྱི་ཡོད་རེད། འོ་ད་སྐྱེ་བ་ཕྱི་མ་མངོན་མཐོའི་གོ་འཕང་མིའི་རྟེན་དང་ལྷ་ཡི་རྟེན་ཟེར་མཁན་ཅིག་ཐོབ་པའི་ཐོག་ནས་ད་ལྟ་ནང་བཞིན་ཅིག་གིས་ཨེ་ནི་སྒོམ་ཉམས་ལེན་དེ་རིམ་པས་རིམ་པས་ཡར་རྒྱས་བཏང་ནས་ཨེ་ནི་གཞི་ནས་སྐྱེ་བ་ནས་སྐྱེ་བ་བརྒྱུད་ནས་ཨེ་ནི་ཅིག་ཐར་པ་ཐོབ་ཟེར་ལུགས་དང་ཐམས་ཅད་མཁྱེན་པ་ཐོབ་ཟེར་ཅིག། ལོ་རྒྱུས་ཀྱི་ཐོག་ནས་བྱས་པ་ཡིན་ན་ཡང་སངས་རྒྱས་བཅོམ་ལྡན་འདས་དང་པོ་བྱང་ཆུབ་མཆོག་ཏུ་ཐུགས་བསྐྱེད་བར་དུ་བསྐལ་ཆེན་གྲངས་མེད་གསུམ། སྐྱེ་བ་གཅིག་གི་སྐད་ཆ་མ་ཡིན་པ་བསྐལ་པ 1000 གི་སྐད་ཆ་མ་ཡིན་པ་བསྐལ་པ་ཆེན་པོ་གྲངས་མེད་པ་ཅིག་གི་ཨ་ནི་འདུག་བྱས་བརྒྱུད་ནས་ཨ་ནི་དེའི་རིང་དེ་ལ་ཡང་བསོད་ནམས་ཀྱི་ཚོགས་དང་ཡེ་ཤེས་ཀྱི་ཚོགས་བསགས་པའི་ཐོག་ནས་ཨ་ནི་མངོན་པར་རྫོགས་པར་སངས་རྒྱས་པ་ཟེར་ཅིག་འོ་དེ་འདྲས་ཀྱི། ཐབས་མཁས་ལ་ཐུགས་རྗེ་ཆེན་པོ་འདི་སྟོན་པ་སངས་རྒྱས་བཅོམ་ལྡན་འདས་ལ་ཆ་བཞག་ན་སྐྱེ་བ་མང་པོ་བརྒྱུད་པའི་སྒོ་ནས་ཚོགས་བསགས་སྒྲིབ་སྦྱང་སྔོན་དུ་སོང་ནས་ཨེ་ནས་སངས་རྒྱས་པ་ཅིག་ཡིན་པ། འོ་ད་དེ་འདྲ་ཅིག་ཡིན་དུས། ད་ལན་མི་ཐོག་འདི་ལ་ཡ། ཨེ་ནས་རྟོགས་པའི་ཡོན་ཏན་ཆ་ཚང་སྐྱེ་ཐུབ་ཀྱི་མེད་པ་ཡིན་ན། ཨེ་ནས་སྐྱེ་བ་བརྒྱུད་ནས་རྟོགས་པའི་ཡོན་ཏན་སྐྱེ་ཡག་གི་དོན་དག་ལ་མངོན་མཐོ་ཟེར་མཁན་དེ་ལྟར་སྒྲུབ་དགོས་པ་ཅིག་རེད་བཞག་ཟེར་འདི། གནས་སྐབས་ཀྱི་བསྒྲུབ་བྱ་མངོན་མཐོ་གལ་ཆེན་པོ་ཡིན་དང། ནང་པའི་ལྟ་གྲུབ་ཀྱི་ཐོག་ལ་ཐུགས་སྲིད་མི་འདྲ། Why is achieving a high status or good rebirth important? За, тэгэхээр бурхны шашных нь одоо талаас нь ингээд тайлбарлах юм бол одоо бурхны шашинтан одоо хүний хувьд бол хойд урд насыг хүлээн зөвшөөрнө. Тийм учраас ганцхан энэ насандаа одоо амьдарч байгаа бол биш юм аа. Бид нар урд төрөлдөө бол олон төрлийг одоо олон удаа төрөл авч байсан, хязгааргүй олон удаа төрөл авч байсан. Хойшдоо ч гэсэн бид нар бол одоо энэ маягаараа байх юм бол дахиад мөн одоо хязгааргүй олон төрлийг одоо авнаа. Тийм учраас бол орчлонгийн төрөл бол эхлэл байхгүй. За, ухамсарын одоо эхлэл төгсгөл гэж одоо байхгүй учраас бол төрөлд бол одоо хязгааргүй юм аа. За, ганцхан яах вэ гэхээр зэрэг түрүү одоо хэлсэн бидний одоо сэтгэл дотор бол байгаа тэр минэмхийлэн барих буюу одоо биед барих үзэл тэр бол одоо нэгэн одоо эндүүрэл байгаа учраас тэрний эрхээр бол элдэв янзын одоо нисванс одоо төрөөд тэгээд бид нар бол зовоод байгаа юм аа. За, харин тэр одоо биед барих үзэл буюу тэр одоо чанга буруу үзлийг бол үзэл бол бидний одоо бүх тэр муу нисвансын ёзоор болоод байгаа юм аа. За, тэрийг одоо арилгачих юм бол бид нар харин одоо бүрэн одоо гэгээрэлд хүрээд тэгээд бид бол энэ одоо орчлонд ингээд дахин дахин одоо нэг зовлонтой төрлийг бол аваад ингээд одоо зовоо яваад байдаг. Энэ байдлаа бол бид нар төгсгөл болгож ингэж одоо гэгээрэлд хүрж тэгээд аштын одоо амар амгалантай одоо учирч болох ийм одоо юм байгаамаа. За, тийм учраас тэрийг одоо бүтээнэ, тийм байдлыг бүтээнэ гэдэг бол тэр болгон одоо нэг насан дээр одоо бүрэн гүйцэждэг эд бол биш ээ. Тэгэхээр бид нар энэ насандаа хичнээн одоо бясалгал бүтээл хийсэн ч гэсэн гэгээрч чадахгүй байх тохиолдол бол ихэнхтэй юм аа. За, тийм учраас энэ насандаа бид нар гэгээрч амжихгүй болвол дараа төрөлдөө одоо дахин одоо энэ гэгээрлийнхаа одоо бясалгалыг үргэлжлүүлж ингэж төрөл дамжин одоо гэгээрлийг бүтээх хэрэгтэй болно. За, тэгэхээр зэрэг одоо тэр битгий одоо бидний одоо бурхан багшийн одоо намтар түүхийг аваад үзсэн ч гэсэн бурхан багш анх одоо гэгээр амьтны тусын тулд одоо бурханы хутгийг олъё, төгс гэгээрье гэсэн бодит сэтгэлийг үүсгээд тэгээд тоолшгүй гурван одоо их галвын турш болвол одоо хичээл зүтгэл одоо гаргаж бясалгал бүтээлийг одоо хийж байж тэгээд эцэст нь одоо бурхан болсон байдаг. Тийм учраас бурхан багш ч гэсэн болвол нэгэн төрөл дээр бол бурханы хутгийг бүтээж чадсан бол биш юм аа. Олон төрөл дамжиж байж бурханы хутгийг одоо бүтээсэн юм аа. За, тийм учраас бид ч гэсэн бол бурханы хутгийг одоо бүтээхийн тулд бол олон төрөл дамжих хэрэгтэй болно. Тиймээс бол бид нар дараагийн төрөлдөө бол мөн одоо энэ орчлонгийн одоо чөлөө учралтай сайн төрлийг олж авч байж тэрэн дээрээ одоо энэ гэгээрэл нирванаа үргэлжлүүлэн бүтээхгүй болвол муу төрөлд одоо төрчих юм бол бид нар гэгээрэл нирваныхаа бясалгалыг үргэлжлүүлж чадахгүй болчихноо. Тийм учраас бол тэр одоо нэгдүгээрт илт өндөр буюу орчлонгийн сайн төрөл гэдгийг бол одоо бурхан болъё гэгээрье гээд явж байгаа хүнд одоо огт хэрэггүй зүйл биш юм аа. Хамгийн эхэнд бол тэр бол заавал одоо хэрэгтэй тийм зүйл ээ. Тийм учраас бол илт өндрийг одоо бүтээнэ гэдэг нь бол бурханы шашинтан хүний хувьд бол одоо заавал одоо тэр одоо уг шалтгааныг бол хийж тэр илт өндрийг бол бүтээх одоо тэр уг шалтгааныг бол бүрэн одоо бүрдүүлж байх ийм хэрэгтэй байдаг. Манай хэд яриа. זה אומר שהוא לא עשה את זה רק בתקופת חיים אחת, או ב-1,000 לידות, 1,000 גלגולים, נקרא לזה בעברית, 1,000 לידות, אלא במשך 3 עידנים עצומים לאין שיעור. ולאחר מכן, רק לאחר מכן הוא הצליח בעצמו להפוך להיות בודה. הוא במשך 3 עידנים גדולים לאין שיעור, הוא אסף את המצבורים הדרושים, את מצבור פוטנציאל הזכות, מה שנקרא באנגלית The Accumulation of Merit, ואת מצבור החוכמה, ובתלות בזה, בסופו של דבר הוא הצליח להגשים את מצב הבודה. אז אם ככה זה עבד עבור הבודה, בודה שקימוני, שהוא היה צריך לעבור דרך כל כך הרבה לידות, כל כך הרבה תקופות חיים כדי להגשים את זה, כדי לייצר או לכונן מעלות של הבנות נכוחות, אז גם אנחנו סביר להניח שנצטרך לעבור במסלול דומה, ככה שגם התקווה שלנו היא לתרגל ככה שבחיים הבאים גם נוכל להגשים מצב של לידה טובה ומצב קיום של בני אדם או של דבות, כדי שנוכל להמשיך עם העבודה הזאת. נסולה. ག་དེའི་བར་དུ་ཞོར་འཕྲོས་ཅིག་ཞུས་ཆོག་ཅིག། ད་ལྟ་བསྐལ་ཆེན་གྲངས་མེད་གསུམ་དུ་ཚོགས་བསགས་བར་དུ་བསྐལ་ཆེན་གྲངས་མེད་གསུམ་དུ་ཚོགས་བསགས་མཐར་མངོན་པར་རྫོགས་པ་སངས་རྒྱས། ད་འདི་ཚིགས་བཅད་དེ་རྣམས་ལ་འདི་ནི་སངས་རྒྱས་བསྟན་པ་ཡིན། སངས་རྒྱས་ཟེར་ཅིག་འདུག་ཨང། ཨོ་དེ་གནད་འགག་ཆེན་པོ་ཅིག་ཆགས་ཀྱི་འདུག་ག་རེ་རེད་ཟེར་ན། སངས་རྒྱས་ཟེར་མཁན་དེ་སངས་བྱ་ཅིག་ཡོད་ནས་སྐྱོན་ཅིག་ཡ་གྲོལ་ཡ་ཅིག་ཡོད་ནས་དང་པོ་མ་གྲོལ་བ་ཅིག་གཉེན་པོའི་སྟོབས་ཀྱིས་ཐོས་བསམ་སྒོམ་གསུམ་གྱི་ཐོག་ནས་གཞི་ནས་སྐྱོན་དེ་ཕར་སངས་དྲི་མ་སངས་སྐྱོན་སངས་སངས། རྒྱས་ཟེར་མཁན་དེ་ཤེས་བྱའི་ཡོན་ཏན་རྒྱས་པ། ཤེས་བྱའི་ཡོན་ཏན་དང་པོ་ཆ་ཚང་བ་ཅིག་མཁྱེན་གྱི་མེད་པ་ཡིན་ན་ཡང། སློབ་སྦྱོང་རིམ་པས་བྱས་ནས་ཚོགས་གཉིས་རིམ་པས་རྫོགས་ནས་ཨ་ནི་ཤེས་བྱ་མ་ལུས་པ་མཁྱེན་གྱི་ཡོད་པ། མཁྱེན་པའི་ཡོན་ཏན་མཐར་ཕྱིན་ཡ་ཅིག་ཡོད་བསྡད་པ། འོ་དེ་ཡིན་དུས་རྟག་པ་རང་བྱུང་གི་སྐྱེས་བུ་མ་ཡིན་པ། རྟག་པའི་སྐྱེས་བུ་ཅིག་མ་ཡིན་པ། འོ་ཐོག་མར་ང་རང་ཚོ་དང་འདྲ་བ་ཅིག། དང་པོ་བྱང་ཆུབ་མཆོག་ཏུ་ཐུགས་བསྐྱེད། ང་རང་ཚོ་དང་འདྲ་བ་ཅིག། འོ་གང་ཟག་ཅིག་ཡོན་ཏན་གཞི་ནས་བསླབས་ནས་ཨ་ནི་བསྐལ་ཆེན་གྲངས་མེད་གསུམ་དུ་བསོད་ནམས་ཀྱི་ཚོགས་དང་ཡེ་ཤེས་ཀྱི་ཚོགས་དེ་བསགས། བསགས་པ་ལ་བརྟེན་ནས་དང་པོ་ནས་སྒང་ག་མཁྱེན་བསྡད་པ་ཅིག་མེད་ན་ཡང། ཨ་ནི་མི་ཤེས་པ་གི་རྨོངས་པ། ཉོན་མོངས་པ་དང་ཉོན་མོངས་པའི་སྒྲིབ་པ་དང་དེའི་བག་ཆགས་ཤེས་བྱའི་སྒྲིབ་པ་དང་བཅས་པ་རིམ་པ་བཞིན་དུ་སྤངས་པ་ལ་བརྟེན་ནས་མཐར་ཤེས་བྱ་མ་ལུས་པ་ཐམས་ཅད་མཁྱེན་ཐུབ་ཡ་ཅིག་ཨ་ནི་ཡོན་ཏན་རྒྱས་པ། སངས་རྒྱས་ཟེར་མཁན་འདི་རྒྱུ་དང་རྐྱེན་ལ་བརྟེན་ནས་ཨ་ནི་ཡ་མངོན་དུ་བྱེད་ཡ་ཡོད་བསྡད་པ། དང་པོ་ནས་སངས་རྒྱས་རྒྱས་པ་ཅིག་མེད་བསྡད་པ། དང་པོ་ང་རང་ཚོ་དང་འདྲ་བ་ཅིག་མཐར་སངས་རྒྱས་ཀྱི་གོ་འཕང་མངོན་དུ་བྱས་པ་ཅིག་ཡིན་པ། འདི་གིས་ག་རེ་སྟོན་གྱི་འདུག་ཟེར་ན། ཨོ་ད་ང་ནང་པ་སངས་རྒྱས་པ་ཅིག་གི་ངོས་ནས་བཤད་ན་ང་ཚོའི་སྐྱབས་སུ་འགྲོ་སའི་གི་སྟོན་པ་བླ་ན་མེད་པ་ཐུབ་པ་སངས་རྒྱས་བཅོམ་ལྡན་འདས་འདི་གིས་དེ་འདྲའི་ཅིག་གི་སངས་རྒྱས་ཟེར་ཅིག་འདུག་ཟིན་པ་ཡིན་ན། ཨོ་ང་ཡང་ད་ལྟ་སྐྱོན་གྱིས་བཅིངས་བསྡད་པ། ཨོ་ག་གེ་སང་ཉིན་ག་རེ་ཡོང་གི་ཡོད་ཧ་མ་གོ་མཁན། འདི་ལྟ་བུ་ཅིག་གི་རྨོངས་པས་བསྒྲིབས་བསྡད་པ་དེ་ཡང་ཉི་མ་གཅིག་ཕར་སྤང་ཡག་ཅིག་ད་ཡོད་པ་ནོ་ཟེར་དྲི་བ་གཅིག་དང་སེམས་ཤུགས་གཅིག་དང་རེ་བ་གཅིག་སླེབས་ཐུབ་ཡ་གཅིག་ཡོད་བསྡད་པ་ཅིག་ཨོ་ད་དེ་ཡོད་རེད་ད། སེམས་ཅན་ཐམས་ཅད་ལ་སངས་རྒྱས་ཀྱི་རིགས་ཀྱིས་ཁྱབ་པ་རེད་ད་ཟེར་ནས་ཨ་ནི་དེ་བཞིན་གཤེགས་པས་ལན་དེ་འདྲ་ཞིག་སྐྱོན་གྱི་ཡོད་པ། སེམས་ཅན་ཐམས་ཅད་སངས་རྒྱས་ཀྱི་གོ་འཕང་ཐོབ་པའི་ནུས་པ་ཡོད་པ། ཨོ་དེ་ཡང་ནང་པ་སངས་རྒྱས་པའི་ཆོས་པ་གཅིག་གི་ངོས་ནས་ཆོས་བྱེད་པའི་སྐབས་ལ་ཡང་རྩ་བའི་གཞི་རྟེན་དང་པོ་དེ་གལ་ཆེན་པོ་ཞེ་པོ་རེད། ומאחר והזכרנו За, тэгэхээр зэрэг болвол бурхны шашинтай хүний одоо талаас нь ингээд аваад үзэх юм бол энэ одоо номон дотор бол Диний санжаа дамбаа ингэж одоо үг байгаа маа. Хамгийн сүүлийн одоо шатанд нь бол за тэр нь юу гэсэн үг гэхээр энэ нь бол бурхны одоо шашин мөн юм а гэсэн ийм одоо үг ээ. Тэгэхээр зэрэг бол энд бол бурхан гэдэг одоо үг гарч ирж байна. За, бурхан гэдгийг бол төв дээр бол одоо санжаа буюу ариусан, дэлгэрсэн гэсэн ийм одоо хоёр үгний одоо нийлбэр байдаг. За, тэгэхээр зэрэг бол ариусан дэлгэрнэ гэдэг нь бол юуг одоо ариусгасан юм бэ? Ямар нэгэн тийм арилгах, ариусгах юм байж байгаа. Тэрийг одоо арилгаад тэгээд эхлээд тийм бүрэн гүйцэд дэлгэрээгүй байж байгаа. Тэгээд сүүлд нь одоо ингээд дэлгэрсэн гэсэн ийм одоо утга санааг илэрхийлж байна. За, тэгэхээр зэрэг бол ариусгана гэдэг нь бол юуг одоо ариусгасан юм бэ гэхээр сэтгэлээ одоо ариусгасан. Тийм ээ, сэтгэлдээ одоо бүр эхлээд тэр хэрхэн яаж сэтгэлийг ариусгах уу гэдэг тэр сургаалыг бол сонсож мэдээд тэгээд утгыг нь санаад тэгээд түүнийгээ одоо бясалгах ийм одоо сонсох, санах, бясалгах гурвын үүднээс өөрийн одоо сэтгэл дотор байж байгаа нисванисын түүтгэр болон мөн бүх юм сүсэгдлийг бол илт одоо танихад саад болсон мэдэгдэхүүний түүтгэр тэргүүтнийг бол алгуур бүгдийг нь одоо тэс дараачлан болвол ингэж байхгүй болгосоор байгаад. Тэгээд сэтгэл нь бол ямар ч одоо тийм эндүүрэл үгүй, ямар ч одоо тийм нисванс үгүй, бүх юм сүзэгдлийг одоо танихад бол ямар ч одоо саад тотгор байхгүй ийм одоо ариусан гэсэн ийм одоо үг ээ. За тэгээд дараа нь болохоор зэрэг бол дэлгэрнэ гэдэг нь юу хэлж байна вэ гэхээр зэрэг бол эхлээд бурхан багш тэргүүтэн бол бидэнтэй адилхан эгэл жирийн нэгэн одоо байсан. За гэвч одоо хэзээ нэгэн цагт бол зөвхөн өөрийнхөө амин хувийг хичээх нь бол хэрэггүй юм байна. Бусдын тусыг одоо бодож бусдын тусын төлөө бол гэгээрэх хэрэгтэй юм байна гэдгийг мэдээд тэгээд бодит сэтгэлийг одоо үүсгэж, за бодит сэтгэлийг үүсгээ зогсохгүй тоошгүй одоо гурван галавын турш бол буяны болон билгүүний хоёр чуулганыг хураагаад тэгээд эцэст нь бол нисвансын түүтгэр болон мэдэгдэхүүний түүтгэврийг бүрэн арилгаж, тэгээд өөрийн одоо тэр сэтгэлийнхаа одоо сэтгэлээ болвол бүрэн төгс одоо ингэж гэгээрүүлэж агуу одоо уужим болгож одоо сэтгэлээ одоо ингэ хязгааргүй одоо хөгжүүлж ингэсэн байна. Тийм учраас бол дэлгэрүүлнэ гэдэг нь өөрийн одоо сэтгэлийнхаа одоо эрдэм чадлыг бол дэлгэрүүлсэн гэсэн ийм үг юм аа. Тэгэхээр зэрэг эндээс бол юу харагдаж байна вэ гэхээр зэрэг бол эхлээд эгэл жирийн нэгэн түүтгэртэй, тэгээ сэтгэл нь одоо бүрэн гэгээрээгүй тийм одоо бодгаал байж байгаад тэгээд одоо хэзээ нэгэн цагт бол энэ одоо ингэж одоо бурхны ном сургаалтай учирч тэгээд түүнийгээ зөв бясалгасныхаа одоо хүчээр болвол сэтгэлийнхаа тэр бүх гэмүүдийг одоо арилгаад, тэгээд сэтгэлийнхаа бүх одоо тэр эрдэм чадлуудыг бол ингээд дэлгэрүүлсэн ийм одоо юм аа. Тэгэхдээ зэрэг бол энэ чадвар бол бүхий л одоо бодгаал байдаг аа. Тийм учраас бол бүх бодгаалыг бол юу гэж үздэг вэ гэхээр зэрэг бол бурханлаг язгууртай гэж ингэж одоо үздэг. Бурхан болох тийм одоо хүч чадал чадамж бол бүх бодгаалын сэтгэл дотор бол оршин байдаг ийм юм байгаамаа. Тийм учраас би ч гэсэн хэзээ нэгэн цагт яг л одоо энэ бурхан багш шиг хичээл зүтгэл одоо гаргаад ингээд явах юм бол хэзээ нэгэн цагт бурхан багштай одоо адилхан төгс гэгээрэлд ч одоо хүрч болох юм байна гэж ингэж одоо ойлгож, тэгээд хэрвээ одоо гэгээрхийг хүсэх юм бол бурхан багшийн одоо ном сургаалд бол ёсчлон одоо ингэж суралцаж ингэж одоо хичээх хэрэгтэй юм байгаамаа. Тэгэхээр энд бол бурханы одоо шашин буюу бурханы сургаалын одоо хамгийн гол одоо учир шалтгааных нь нэг нь бол энэ дотор харагдаж байгаамаа. Fully enlightened. So we take refuge in our founder Guru Shakyamuni. He is our object of refuge. We entrust ourselves to him. But we have to know that originally he was like us, an ordinary person, full of hope. Huh? Yeah. He was just like us. So if we look at our state of mind, forget about being omniscient. We do not even know what is going to hit us tomorrow. We do not even know what will happen to us tomorrow, isn't it? But nevertheless, if we put in the causes and conditions, we can become a Buddha like him. So, if you understand this, we will be able to generate some kind of determination, isn't it? Yes. ད་ལྟ་རྒྱལ་སྲས་ཆེན་པོ་ཞི་བ་ལྷ་གི་སྤྱོད་འཇུག་གི་ནང་ལ་ཡང་སྦྲང་བུ་ཤ་སྦྲང་བུང་བ་དང། ཞེས་སོགས་ཅིག་མ་གསུང་གི་འདུག་བ། སྦྲང་བུ་དང་ཤ་སྦྲང་དང་ཨ་ལས་མི་ཕར་གཡུག་བཞག། སྦྲང་བུ་དང་ཤ་སྦྲང་འདྲ་བོ་དེ་ཚོའི་རྒྱུད་ལ་ཡང། དེས་ཀྱང་བརྩོན་པའི་སྟོབས་བསྐྱེད་ན་བྱང་ཆུབ་ཐོབ་པ་ལམ་གྱིས་ཐོབ། དེ་ཚོས་ཡང་འབད་རྩོལ་བྱས་པ་ཡིན་ན་སངས་རྒྱས་ཀྱི་གོ་འཕང་ཐོབ་པའི་ནུས་པ་ཡོད་རེད། ང་རང་ཚོ་དེ་ལྟ་ཅི་སྨོས་མི་ལ་སྐྱེས་པ་ཅིག་རེད་བ། རྣམ་དཔྱོད་གཞན་ལས་ལྷག་པ་ཅིག་ཡོད་རེད་བ། ཨོ་འདུག་གསུང་གི་འདུག་ཨང། ཨོ་ད། ཅིག། སྲོག་ཆགས་དུད་འགྲོ་ཚུན་ཆད་ལ་ཡང། ཅིག་ཁོ་རང་གི་རྒྱུད་ལ་ཡང་སངས་རྒྱས་ཀྱི་གོ་འཕང་ཐོབ་པའི་ཀྱི་ཅིག་ནུས་པ་ཅིག་ཡོད་བསྡད་པ་ཅིག་ཡོད་རེད་ཟེར་ནས་དེ་ནང་པའི་ལྟ་གྲུབ་ཀྱི་ཐོག་ནས་གསུང་གི་ཡོད་རེད། དེ་ཡང་རྒྱུ་མཚན་ཡོད་རེད། དེ་ཡང་རྒྱུ་མཚན་ཡོད་རེད། དཔེ་མཚོན་འབིག་ཚིག་ཅིག་ཞུ་ན། དཔེར་ན། སྤུ་གུ་སྐྱེས་མ་ཐག་པ་དེ་ཡིས་དང་པོ་ཡི་གེ་ཀ་ཡང་ཤེས་ཀྱི་མ་རེད་ཁ་ཡང་ཤེས་ཀྱི་མ་རེད། ཨོ་ཤེས་ཀྱི་མ་རེད་དེ་ཁོ་མ་འོངས་པ་ལ་ཡང་ལོ 20 30 རྗེས་ལ་ཡང་ཅིག་མཐོ་རིམ་སློབ་གྲྭའི་གི་ད་དབྱིན་ཇི་སྐད་ལ་ཡིན་ན Professor ཟེར་གྱི་འདུག་ཨང Doctor Professor ཟེར་གྱི་འདུག་ཨང་ཨོ་དེ་འདྲའི་གི་ཤེས་ཡོན་ཆེན་པོ་ཆགས་ཡག་གི་ནུས་པ་དེ་ཁོ་དེ་དུས་ནས་ཡོད་རེད་སྤུ་གུ་དེ་ལ་ཁོ་མ་འོངས་པ་ལ་དེ་འདྲའི་ཆགས་ཐུབ་ཡག་གི་ནུས་པ་དེ་ཁོ་ལ་དུས་དུས་ནས་ཡོད་རེད། ཁོ་ད་ལྟ་ཀ་ཁ་གང་ཤེས་ཀྱི་ཡོད་མ་རེད་དེ་མ་འོངས་པ་ལ་མཁས་པ་ཆེན་པོ་དེ་འདྲས་ཅིག་ཆགས་ཐུབ་ཡག་གི་ནུས་པ་ཡོད་རེད། ཨོ་ད་དེ་ནང་བཞིན་བྱས་ནས་ད་ལྟ་ང་རང་ཚོ་སྐྱོན་གྱི་གོང་བུ། ཉོན་མོངས་དུག་གསུམ་གྱི་གཞན་དབང་ཅན་ཅིག་ཡིན་པ་ཡིན་ན་ཡང། སོ་སོའི་བརྩོན་པའི་སྟོབས་བསྐྱེད་པ་ཡིན་ན། ཨ་ནི། ཅིག་ཉོན་མོངས་དུག་གསུམ་གྱི་འཆིང་བ་ལས་གྲོལ་ནས། ཅིག་ཤེས་བྱ་ཐམས་ཅད་མཁྱེན་པའི་དེ་ནི་ཡེ་ཤེས་མངོན་དུ་བྱེད་ཐུབ་ཡག་གི་ནུས་པ་ཅིག་ཡོད་རེད་བྱས་བྱས་ཨོ་དེ་གསུངས་ཡོད་རེད། ད་དཔེ་མཚོན་དེ་དང་ཆ་འདྲ་བ་ཅིག་རེད། ཨོ་ད་དེ་འདྲ་ཅིག་ཡིན་དུས། ད་ལན་མི་ཐོག་འདི་ལ་ཡ་ང་རང་ཚོ་གི་རྟོགས་པ་ཡོན་ཏན་ཆ་ཚང་མ་སྐྱེས་ན་ཡང་སྐྱེ་བ་ཕྱི་མ་རྣམས་སུ་ཡང་བསྐྱར་འབད་བརྩོན་བྱས་ནས་སངས་རྒྱས་ཀྱི་གོ་འཕང་ཐོབ་ཡ་སྒྲུབ་དགོས་རེད། དེ་འདྲ་ཡིན་དུས་མངོན་མཐོ་ཟེར་མཁན་དེ་སྐྱེ་བ་བརྒྱུད་ནས་རིམ་པ་བཞིན་དུ་སྐྱེ་བ་བརྒྱུད་ནས་ལེན་ཡ་དེ་གལ་ཆེན་པོ་རེད། ཅེས་བྱས་ཨོ་དེ་དང་པོ་མངོན་པར་མཐོ་བའི་ཆོས་སུ་མགོན་པོ་ཀླུ་སྒྲུབ་ཀྱི་དབུ་མ་རིན་ཆེན་ཕྲེང་བའི་ནང་དང་པོ་མངོན་པར་མཐོ་བའི་ཆོས་ཕྱིས་ནས་ངེས་པར་ལེགས་པར་བལྟས། ཨོ་དང་པོ་མངོན་མཐོ་འབད་བརྩོན་བྱེད་དགོས་གནས་སྐབས་ཀྱི་བསྒྲུབ་བྱ་མངོན་མཐོ་འབད་བརྩོན་བྱེད་དགོས་ཡ་དེ་དེ་རེད་ཅེས་གསུངས་དགོས། За, тэгэхээр зэрэг бол Шанти Дева гэгээн одоо бодисадвын явдалд орох номондоо бол айлдсан байдаг юм аа. А юу гэж одоо айлдсан байдаг вэ гэхээр зэрэг бол хүн одоо бүү хэл одоо зөгий батхан тэргүүтэй одоо ийм адгуус амьтан тэрэн дундаасаа бүр одоо өт батхан тэргүүтэй ийм одоо маш одоо мунхаар нэрэгдсэн адгуус амьтанд хүртэл одоо төгс гэгээрэх учир шалтгаан, төгс гэгээрэх чадвар байдаг юм аа. Хэрвээ тэд нар одоо хичээж чадахгүй л байгаа болохоос хичээх юм бол гэгээрэх тийм шалтгаан тэр адгуусанд хүртэл одоо байж байдаг юм аа гэж ингэж одоо номлосон байдаг. Тийм учраас бол одоо юу гэдэг бурхны шашны одоо үзэл онолд бол бүхий л амьтанд бол төгс гэгээрэх одоо тийм одоо чадвар бол одоо сэтгэлд нь байдаг аа гэж ингэж үздэг. Тэгээд энд бол учир шалтгаан байна. За, энэ тухай одоо товчхон жишээ одоо хэлэх юм бол өнөөдөр дөнгөж одоо төрсөн одоо нэг настай одоо хүүхэд бол одоо үсэг бичиг ч одоо мэдэхгүй шүү дээ, тийм ээ, уншиж ч мэдэхгүй, тоо бодож ч одоо мэдэхгүй тийм одоо байдаг. За, гэтэл бол тэр хүүхэд маань бол тэгээд явандаа сургуульд ороод ингээд 10 жилийнхаа сургуулийг төгсөөд, за тэгээд сүүлд нь их дээд сургуульд ороод ингээд нэг ёсондоо одоо 20 30 жилийн дараа бол тэр хүүхэд одоо зарим нь мундаг том доктор болцсон, зарим нь том одоо профессор болцсон тэр тийм одоо байж байдаг. За, тэгэхдээ зэрэг бол тэр одоо нялх хүүхдэд дөнгөж одоо нэг настай хэлж одоо хэлд ч ороогүй байгаа тэр нялх хүүхдэд бол тэр доктор профессор болох чадвар бол тэр үедээ л үеэсээ л одоо байсан юм аа. Тэгэхдээ тэр нь бол тухайн үед тэр хүүхэд одоо нялх балчир байсан учраас маш их одоо нуугдмал байж байгаа. Тэгээ сүүлдээ яваа яваандаа одоо эрдэм номд шамдсаар байгаад тийм одоо болчдгоо. Тэгэхдээ зэрэг бол яг тэрнтэй одоо адилхан одоо бидний одоо сэтгэл бол одоо хүсэл тачаал, уур, мунхаг тэргүүтэй одоо нисванисын гурван хор тэргүүтэй энэ одоо нисванисын элдэв янзын одоо эндүүрлийн муу сэтгэлийн одоо эрхэнд орцсон ийм одоо байж байгаа боловч хэзээ нэгэн цагт энэ байдлаасаа одоо ангижрах тийм чадвар бол бидний сэтгэлд бол байж байдаг. А тэгэхдээ зэрэг тэр чадварыг одоо гаргаж ирж ингэж гэгээрэхийн тулд яах вэ гэхээр зэрэг бол бид нар бясалгал бүтээлийг одоо хийх ёстой. За, тэгээд тэр бясалгал бүтээлийг одоо хийхдээ нэгэн төрөл дээр тэрийг бол гүйцээж чадахгүй байж болно. Тэгэх юм бол бид нар дараа дараагийн төрөлдөө тэр бясалгалаа одоо үргэлжлүүлэн ингээд одоо гэгээрэх ёстой байдаг. Тийм учраас бол төрөл дамжин одоо энэ гэгээрэхийн тулд бол бид нар орчлонгийн сайн төрлийг авах тэр уг шалтгааныг бас давхар одоо ингэж хийж бүтээж явах хэрэгтэй тийм байдаг юм аа. Тийм учраас одоо Ариан дэвийн одоо гэгээнтэн 400 гэдэг номондоо юу гэж айлдсан бэ гэхээр зэрэг бол дамбар омбор тойвинчээ чинэн эвэр легва дүв гэж одоо байдаг. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр эхлээд бол илт өндрийн одоо номыг бол бүтээх хэрэгтэй юм аа. Тэгээд түүний дараа бол магад сайн буюу гэгээрэл нирваны номыг одоо бүтээх хэрэгтэй гэж ингэж байдаг. За, энэ маань бол юу гэсэн үг вэ гэхээр зэрэг бол эхлээд одоо орчлон дотроо одоо энэ сэтгэлийн одоо өндөр чадвартай тийм сайн одоо төрлийг бол одоо авах хэрэгтэй. Тэр одоо шалтгааныг бол эхлээд хийх хэрэгтэй. За, тэрийгээ бүтээж чадах юм бол тэгээд тэр төрөл дамжин одоо тэн дээрээ бясалгал бүтээлээ хийгээ тэгээд магад сайныг одоо бүтээж чадна шүү дээ гэж ингэж одоо айлдсан байдаг юм аа. སྐྱེ་བ་སྔ་ཕྱི་ཁྱོན་ཁས་མི་ལེན་པ་ཅིག་ལ་གནས་སྐབས་ཀྱི་བསྒྲུབ་བྱ་མངོན་མཐོ་སྒྲུབ་ཟེར་དེ་ལས་སླ་པོ་ཅིག་ལམ་སང་ཡོང་ཆོག་ཆོག་ཅིག་མེད་པ་རེད། ད་ཁོ་ལ་ཞོ་འཕྲོས་ཡིན་ཞོ་འཕྲོས་སྐད་ཆ་འབིག་ཚིག་ཞུས་ན་སྐྱེ་བ་སྔ་ཕྱིའི་སྐོར་ལ་འབིག་ཚིག་བཤད་ན། ང་རང་ཚོ་གི་ད་ལྟ་སྐྱེ་བ་སྔ་མ་མང་པོ་ཅིག་གི་དྲན་གྱི་ཡོད་མ་རེད། ང་སྐྱེ་བ་སྔ་མ་དྲན་གྱི་མི་འདུག་སྐྱེ་བ་སྔ་མ་ཡོད་ས་མ་རེད། ཅེས་སྐད་ཆ་ཅིག་བཤད་ཀྱི་ཡོད་རེད། ཨོ་དེ་ལ་ང་ཚོ་སྐྱེ་བ་སྔ་མ་མ་དྲན་པ་དང་མ་མཐོང་པ་རེད་མ་གཏོགས་ཅིག་གིས་མེད་པ་དྲན་པ་མ་རེད། མེད་པ་མཐོང་བ་མ་རེད། འདི་རྒྱུ་མཚན་གཅིག་རེད། གཉིས་པ་དེ་ལ་ཨ་ནི་སྐྱེ་བ་སྔ་ཕྱི་དྲན་མཁན་མང་པོ་ཅིག་འདུག་བ། འདི་ཡོད་ནས་དྲན་པ་རེད་མ་གཏོགས་མེད་དེ་དྲན་པ་མ་རེད། འཛམ་བུ་གླིང་ལ་ཆོས་ཁས་ལེན་མཁན་དང་ཆོས་ཁས་མི་ལེན་དང་སྐྱེ་བ་སྔ་ཕྱི་ཁས་ལེན་མཁན་དང་སྐྱེ་བ་སྔ་ཕྱི་ཁས་མི་ལེན་མཁན་རྣམ་པ་སྣ་ཚོགས་ཀྱི་མི་ཚང་ནང་ལ་སྐྱེ་བ་སྔ་ཕྱི་དྲན་མཁན་གྱི་སྤུ་གུ་མང་པོ་འདུག་བ། འདི་ཡོད་ནས་དྲན་པ་རེད། འདི་རྒྱུ་མཚན་གཉིས་པ་རེད། དེ་ནས་རྒྱུ་མཚན་གསུམ་པ་གཅིག་ལ་ཡ། སྐྱེ་བ་སྔ་ཕྱི་དེ་ང་རང་ཚོ་ལ་ཡ་ཡོད་པའི་རྟགས་ག་རེ་ཡོད་རེད་ཟེར་ན། ཕ་མ་གཅིག་ལ་ཡ་སྤུ་གུ་གཉིས་གསུམ་ཡོད་པ་ཡིན་ན། སྤུ་གུ་གོམས་གཤིས་མི་འདྲ་བ། སྤུ་གུ་གཅིག་བྱམས་བརྩེ་ལ་དགའ་བོ། སྤུ་གུ་གཅིག་ཆགས་སྡང་ལ་དགའ་བོ། འོ་དེ་འདྲའི་མི་འདྲ་མི་འདྲ་ཡོང་གི་འདུག་བ། འདི་ཕ་མས་བསླབ་པའི་སྐད་ཆ་མ་རེད་བ། ཕ་མའི་རྫས་ཁོ་ན་ལ་བརྟེན་ནས་བྱུང་པ་ཡིན་ན་སྤུ་གུ་དེ་ཚོ་གཤིས་ཀ་གཅིག་པ་ཡོང་དགོས་རེད་བ། འདི་སྤུ་གུ་དེ་ཚོ་གཤིས་ཀ་གཅིག་པ་ཡོང་གི་མི་འདུག་བ། གཅིག་སེམས་བྱམས་བརྩེ་ལ་དགའ་བོ། གཅིག་རྒྱག་རེས་རྒྱག་ཡ་དང་རྩོད་པ་བྱེད་ཡ་དང་གཅིག་དེ་འདྲས་ལ་དགའ་བོ། དམག་འཁྲུག་ལ་དགའ་བོ། འོ་དེ་འདྲ་ཡོང་གི་འདུག་བ། དེ་ག་རེ་རེད་ཟེར་ན་སྐྱེ་བ་སྔོན་མའི་གི་བག་ཆགས་ཅིག་དང་འབྲེལ་ནས་ཡོང་གི་ཡོད་པའི་རྟགས་རེད་བ། ཐུན་མོང་མ་ཡིན་པའི་བག་ཆགས་རེ་ཡོད་པའི་རྟགས་རེད་བ། འོ་དེ་གཅིག་རེད། ད་རྒྱུ་མཚན་ལྔ་པ་གཅིག་ལ། ནང་པ་གཅིག་པོ་སྐད་ཆ་མ་རེད། འཛམ་བུ་གླིང་གི་ནང་ལ་ལོ 1003 ཚེ་སྔས་ནས་ནང་པ་མ་བྱུང་གོང་གི་སྔས་ནས་རྒྱ་གར་གྱི་ཡུལ་ལ་ཡ་ཨ་ནི་སེང་གེའི་ཆོས་ལུགས། གྲངས་ཅན་པའི་ཆོས་ལུགས། འོ་དེ་འདྲས་ཀྱི་ཐོག་ནས་ཨ་ནི་ཞི་གནས་སྒོམ་ཡ་ཡོད་རེད། བསམ་ཏིང་ངེ་འཛིན་སྒོམ་ཡ་ཡོད་རེད། བསམ་གཏན་གྱི་དངོས་གཞི་སྒོམ་ཡ་ཡོད་རེད། གཟུགས་མེད་ཀྱི་དངོས་གཞི་སྒོམ་ཡ་ཡོད་རེད། ཏིང་ངེ་འཛིན་ཞི་ལྷག་སྒོམ་ཡ་ཡོད་རེད། དེ་ཚོ་སྒོམ་པ་ལ་བརྟེན་ནས་ཨ་ནི་སྐྱེ་བ་སྔ་མ་དྲན་ཡ་དང་དེ་འདྲ་ཇི་ལྟ་ཇི་སྙེད་ཡོང་གི་ཡོད་རེད། ད་ལྟ་ང་རང་ཚོ་སྐྱེ་བ་སྔ་མ་དྲན་གྱི་མེད་པ་ཡིན་ན་ཡང་ཏིང་ངེ་འཛིན་སྒོམ་པའི་མཐུ་ལ་བརྟེན་ནས་སྐྱེ་བ་སྔ་མ་དྲན་ཡོང་ཡ་ཡོང་གི་ཡོད་རེད། སེམས་ཀྱི་ནུས་ཚད་མཐོ་རུ་འགྲོ་དུས་སྐྱེ་བ་སྔ་མ་དྲན་ཡོང་ཡ་ཅིག་ཡོང་གི་ཡོད་རེད། འོ་ད་དེ་ཚོ་ལ་བརྟེན་ཡོང་དུས་ཨ་ནི་སྐྱེ་བ་སྔ་མའི་ཡོད་པའི་ཕྱོགས་ལ་སྒྲུབ་བྱེད་མང་བ། མེད་པའི་ཕྱོགས་ལ་སྒྲུབ་བྱེད་ད་ང་ཡིད་ཆེས་ཀྱི་མི་འདུག་ང་མཐོང་གི་མི་འདུག་ཧ་ཟེར་དེ་མ་གཏོགས་མེད་བསྡད་པ་ཅིག། ཨོ་དེ་འདྲས་རེད་དེ་འདུག་བ། དེ་ཡིན་དུས་སྐྱེ་བ་སྔ་མ་དང་ཕྱི་མའི་ཕྱོགས་ལ་ཡང་རྒྱུ་མཚན་མང་བ་ཡོད་རེད་ཡོད་པའི་ཕྱོགས་ལ། За, тийм учраас бол одоо хойд урд нас одоо байхгүй гэж одоо үзэж байгаа хүнд бол гэгээрлийг одоо гэгээрэл нирваныг одоо бүтээх тухай ярихад бол жоохон одоо хэцүү юм аа. Тэгээ гэгээрэл нирваны тухай ярихад бол хэцүү. За, тийм учраас бол яг хүүхдээ зэрэг бол одоо юу гэдгийг хойд урд насыг одоо хүлээн зөвшөөрч байж тэгээд төрөлд дамжин одоо энэ гэгээрэх тухай бол яригдсан шүү дээ. За, тэгэхээр олон хүмүүс бол одоо ингэж одоо үздэг ээ. Хойд урд нас бол одоо байхгүй одоо байгаа гэдэгт би итгэхгүй байна. Яагаад гэвэл тэрийг одоо би санахгүй байна. Тэгээ би одоо урд төрлөө одоо санахгүй байна. За, би одоо тэр хойд урд насыг ерөөсөө үзээгүй, хараагүй гэж ингэж одоо ярьдаг. Тэгэхээр зэрэг тэр хүний одоо санаагүй нь бол үнэ, үзээгүй нь бол үнэ. Тэгэхдээ санахгүй, үзэхгүй л байгаа болохоос биш байхгүй гэж одоо санаад байгаа. Санахгүй байгаа нь бол байхгүй гэж одоо санаад байгаа биш юм аа. Үзээгүй байгаа нь бол байхгүй гэж одоо үзсэн биш юм аа. Тэгэхдээ зэрэг бол тэр хүн өөрөө өөрийнх нь өөрт нь бол хойд урд насаа санах тийм одоо чадвар байхгүй одоохондоо. Тэгээд мөн одоо юу гэдгийг хойд урд насыг бол хүн өөрөө яг бодитойгоор үзнэ гэж бол өөрийнхөө урд төрлийг бол хүн өөрөө одоо харна гэж бол байхгүй. Яагаад гэвэл миний урд төрөл чинь байхгүй болж байж араас нь би гарч ирнэ. Би байхгүй болж байж миний одоо дараагийн төрөл одоо үргэлжлэх ийм одоо юм байгаамаа. Тийм учраас бол тэрийг одоо хараагүй үзээгүй гэдэг бол тэр байхгүй одоо учир шалтгаан бол ерөөсөө биш ээ. За, тэгээд хоёрдугаарт нь бол яг хүүхдээ зэрэг бол өөрийнхөө одоо урд төрлийг санасан маш олон хүмүүс одоо байдаг. Тэгэхээр эдгээр одоо хүмүүс бол урд төрлөө одоо санадаг. За зарим одоо тэр урд төрлөө санаж байгаа хүмүүсийн одоо гэр бүл нь бол хойд урд насыг огт хүлээн зөвшөөрдөггүй ямар ч шашингүй ч хүмүүс байдаг. Зарим нь одоо бурхны шашинтай биш шал өөр шашинтай ч хүмүүс байдаг. Тэгээд янз бүрийн одоо хүмүүсийн дунд бол хойд урд насаа одоо санасан тийм одоо хүүхдүүд нь тэр бол гэнтхэн гэнтхэн одоо гарч ирдэг ийм одоо байдаг юм аа. Тэгэхээр зэрэг бол тэдгээр одоо хүүхдүүд бол хойд урд насаа санах тийм одоо нэг тийм чадвар тэд нарт бол заяасан байна. Тэгэхээр эдгээр чинь бол санаад байгаа нь бол байгаад санаад байгаа болохоос биш байхгүй юмыг бол санана гэж бол байхгүй тийм зүйл юм аа. За тиймээс бол энэ одоо хэдийгээр одоо юу гэдгийг тийм ээ та бол өөрөө одоо хойд урд насыг санахгүй байгаа ч гэсэн танаас өөр хүмүүс одоо санаад байгаа учраас бол энэ хойд урд нас бол байгаа гэж ингэж одоо үзэх бол бүрэн боломжтой юм байна. За гурав дугаарх нэг учир шалтгаан юу гэхтэй зэрэг бол нэгэн одоо эцэг эхэд бол олон хүүхдүүд одоо байдаг. А тэдгээрийн дотроос зарим нь бол яах вэ гэхтэй зэрэг одоо маш тийм одоо асрангүй, нигүүлсэнгүй тийм зөөлхөн сэтгэлтэй байж байхад зарим нь бол маш одоо хатуу сэтгэлтэй, зарим нь их ууртай, зарим нь их шуналтай, а зарим нь их одоо ухаантай, зарим нь одоо ерөөсөө юм сурдаггүй гэх мэтийн одоо янз бүр байдаг. За ийм олон янз одоо байгаа чинь бол юунаас хамаарч байна вэ гэхээр тэр зөвхөн эцэг эхээс нь тэр одоо оюун ухаан заяагдсан гэж ингэж эцэг эхийн одоо генээс л тэр оюун ухаан чинь одоо дамжиж ирнэ гэж ингэж үзэх юм бол нэг л эцэг эхтэй учраас бол бүгдээрээ бол яг одоо бүх талаараа адилхан биш ч гэсэн тун төстэй одоо байх ийм одоо ёстой юм аа. Гэтэл бол хоорондоо одоо төсгүй эрс тэс одоо өөр өөр одоо байдаг. Энэ нь бол юу байна вэ гэхээр зэрэг бол урд насных нь одоо авьяас багчгаас одоо хамаарч байна. Урд насандаа одоо ямар одоо авьяас ямар зүйлийг их дадуулсан тэрнийх нь одоо хүчээр бол энэ насанд тэр зүйл нь одоо илүү их одоо гарч ирж зарим нь одоо шунал ихтэй байх, зарим нь одоо юу гэдгийг уур ихтэй байхад зарим нь одоо асрангүй нигүүлсэнгүй байдаг, зарим нь их одоо хурдан түргэн ухаантай байдаг тэргүүтэн ийм зүйлүүд одоо харагдаж байна шүү дээ. За тэгээд мөн одоо за энэ бол бас урд нас одоо байгаагийн бас нэг одоо учир шалтгаан юм аа. За дөрөвдүгээрт нь юу гэхтэй зэрэг бол бүр бурхны шашныг одоо дэлгрэхээс өмнө Энэтхэгт бол олон төрлийн одоо шашин байсан. За тэнд бол одоо юу гэдгийг Данжимбын одоо шашин, за тэгээд одоо жирүүвийн джайнизм гэх мэтийн одоо олон янзын одоо шашнууд байсан. За тэнд бол олон бясалгаачин улсууд их байсан. За тэдгээр бол амирлан оршихуйг одоо бясалгаад, самадийг одоо бясалгаад, үлэмж үзэхүйг одоо олоод тэгээд тэр одоо самадийн бясалгалын өндөр зэрэгт одоо хүрэнгүүт зэрэг бол тэрнийхээ хүчээр бол өөрийнхөө урд төрлийг одоо харсан, урд төрлийг одоо ингээд санасан, мэдэрсэн ийм одоо түүх домог бол зөндөө одоо байдаг юм аа. Тийм учраас бол урд төрлөө санахын тулд бол та одоо ямар чадвартай одоо байх ёстой вэ гэхтэй зэрэг бол тэр самади бясалгалыг одоо хийгээд тэгээ самади бясалгалын өндөр түвшинд хүрчих юм бол та урд төрөлдөө хэн байснаа ч санана, дараа төрөлдөө одоо ямар төрлийг авах вэ гэдгээ ч одоо та бол мэдэж болох ийм одоо юм аа. За тийм учраас бол яг уу гэхтэй зэрэг бол урд хойд төрлийг бол санах тохиолдлууд бол мэр сэр одоо байдаг боловч бүх хүнд бол тийм чадвар байдаггүй. Харин тэр ямар үед бол тэр одоо тийм одоо юу гэдгийг урд хойд төрлөө одоо санадаг тийм чадвартай болох вэ гэхтэй зэрэг бол самади бясалгалыг хийгээд өндөр зэрэгт хүртсэн үед бол тийм чадвартай болно. Тийм учраас бол энэ гэх мэтийн одоо байдлаас нь ингээд аваад үзэх юм бол хойд урд нас байгаа гэдэгт бол маш учир шалтгаан олдноо. Байхгүй гэдэгт бол учир шалт яг жинхэнэ одоо тийм нэг яг нэг одоо хөдлөшгүй одоо учир шалтгаанууд бол ерөөсөө одоо олддоггүй байдаггүй тийм одоо зүйл юм шүү. Тийм учраас хойд урд нас гэдэг бол гарцаагүй одоо байгаа юм. Тиймээс бол бид нар бол энэ төрөлдөө одоо шамдаад тэгээд энэ төрөлдөө амжихгүй ч гэсэн дараа дараагийн төрөл дээр одоо шамдаж ингэж гэгээр л нирваныг одоо бүтээх ийм одоо ёстой бай одоо хэрэгтэй гэж ингэж одоо үздэг юм аа. לראייה של קיומם של חיים קודמים או חיים באים. ולכן בסופו של דבר אפשר לומר שיש יותר טיעונים שאפשר להשתמש בהם שתומכים בקיומם של חיים קודמים, יותר טיעונים מאשר טיעונים שנוגדים את קיומם של חיים קודמים וחיים באים. ད་འོ་ན་གནས་སྐབས་ཀྱི་བསྒྲུབ་བྱ་མངོན་མཐོ་དེ་ཡི་སྒྲུབ་ཡ་ལ་སྡིག་པ་ཅི་ཡང་མི་བྱ་ཞིང་གསུང་ཡ་དེ་དང་འབྲེལ་བ་ག་རེ་ཡོད་རེད་ཞུས་པ་ཡིན་ན། ད་གནས་སྐབས་ཀྱི་བསྒྲུབ་བྱ་མངོན་མཐོ་སྒྲུབ་ཚུལ་དེ་ཨ་ནི་མི་དགེ་བཅུ་སྤོང་གི་ཚུལ་ཁྲིམས་ཀྱིས་མཚོན་པའི་ཨ་ནི་ལས་འབྲས་ཀྱི་བླང་དོར་ལ་བསླབ་དགོས་ཡ་དེ་ད་གལ་ཆེན་པོ་ཞེ་པོ་ཅིག་རེད། འདི་ད་ལྟ་དབུ་མ་རིན་ཆེན་ཕྲེང་བའི་ནང་ལ་ཡ་ཨ་ནི་མི་དགེ་བ་བཅུ་སྤོང་ཡ་གི་དཀར་པོ་དགེ་བ་བཅུའི་ལས་ཀྱི་ལམ་བསླབ་ཚུལ་དེ་གཅིག་གསུང་གི་འདུག་བ། དེའི་སྒང་ལ་ཡ་ཆང་མི་འཐུང་བ། ཨ་ནི་ཆང་མི་འཐུང་དང་འཚོ་བ་བཟང། ད་ལོག་འཚོ་མ་ཡིན་པ། གཞན་ལ་ཐུབ་ཚོད་དང་གཞན་ལ་མགོ་སྐོར་དང་གཞན་ལ་བརྙས་བཅོས་བྱས་པ་ལ་བརྟེན་ནས་བྱུང་བའི་འཚོ་བ་ལོངས་སུ་སྤྱད་པ་མ་ཡིན་པ། ཆང་མི་འཐུང་དང་འཚོ་བ་བཟང། འོ་ད་རྣམ་པར་མི་འཚེ་བ། ཅིག་ཡི་གེ་སྲོག་གཅོད་པ་དེ་སྐད་ཆ་མིན་པ་བྱས་གཞན་ལ་མགོ་སྐོར་ཐུབ་ཚོད་བཏང་ཡག་ལ་སོགས་པའི་རྣམ་པར་འཚེ་བ་མ་ཡིན་པ། རྣམ་པར་མི་འཚེ། ད་དེ་ནས་ཅིག་སྦྱིན་པ་བཏང་བ་ཡིན་ན་ཡང་དེ་ནི་གུས་པས་སྦྱིན་པ་གུས་ཞབས་དང་བཅས་པའི་སྒོ་ནས་སྦྱིན་དགོས་ཀྱི་རེད། སྣང་ཆུང་ཁྱད་གསོད་བཏང་བའི་ཐོག་ནས་སྦྱིན་རྒྱུ་ཡོད་མ་རེད། ཆང་མི་འཐུང་དང་འཚོ་བ་བཟང་རྣམ་མི་འཚེ་དང་གོས་སྦྱིན་དང། ད་དེ་ནི་མཆོད་འོས་མཆོད་དང་བྱམས་པ་སྟེ་མཆོད་པར་འོས་པ་ཕ་མ་ལ་ཡང་དེ་ནི་ཅིག་གུས་ཞབས་བརྩི་བཀུར་བྱེད་དགོས་ཡ། དགེ་རྒན་ལ་ཡང་གུས་ཞབས་བརྩི་བཀུར་བྱེད་དགོས་ཡ། ཡོན་ཏན་ཅན་ལ་ཡང་གུས་ཞབས་བརྩི་བཀུར་བྱེད་དགོས་ཡ། རང་ལས་རྒན་པ་ལ་ཡང་གུས་ཞབས་བརྩི་བཀུར་བྱེད་དགོས་ཡ། རང་ལས་ཡོན་ཏན་ཆེ་བ་ལ་གུས་ཞབས་བརྩི་བཀུར་བྱེད་དགོས་ཡ་མཚོན་པའི་འདི་འདྲའི་གུས་ཞབས་བརྩི་བཀུར་བྱེད་དགོས་ས་གང་ཡོད་པ་དེ་ལ་ཅིག་ལུང་པའི་དཔོན་པོ་རེད་ག་རེ་ཡིན་ན་དེ་ཚོ་ལ་ཡང་ཨ་ནི་ཅིག་མཆོད་འོས་མཆོད་དང། ཨ་ནི་དེ་འདྲའི་དེ་ཨ་ནི་སྤྱི་ཚོགས་ཚང་མ་ལ་ཡང་བྱམས་སེམས་ལྡན་པ་དགོས་ཀྱི་རེད། དེ་བྱས་ནས་མངོན་མཐོ་སྒྲུབ་པའི་ཆོས 16 གསུང་གི་འདུག་བ་དགེ་བ་བཅུ་ལ་བསླབ་ཡ་དེ་བྱས། སྲོག་གཅོད་པ་མ་བྱིན་པ་ལེན་པ་འདོད་པའི་ལོག་པར་གཡེམ་པ་སྤོང་བ་སྟེ་དགུ་གི་སྒོ་ནས་ཨ་ནི་འབྲེལ་བའི་མི་དགེ་བ་གསུམ། དེ་སྤོངས་པའི་དགེ་བ་གསུམ། ཨ་ནི་རྫུན་ཕྲ་མ་ཚིག་རྩུབ་ངག་འཁྱལ་ཟེར་ནས་དེ་སྤོངས་པའི་ངག་གི་དགེ་བ་བཞི། དེ་ནས་བརнབ་སེམས་གནོད་སེམས་ལོག་ལྟ་བྱས་བྱས། འོ་དེ་ལོག་ལྟ་དེ་ལྟར་འདི་ཚུལ་སྣ་ཚོགས་ཡོང་གི་རེད་པ་འོ་འདུག་བྱས་ནས་ཡིད་ཀྱི་སྒོ་ནས་མི་དགེ་བ་གསུམ་སྤོང་བའི་ཨ་ནི་དགེ་བ་གསུམ། འོ་དེ་བྱས་ཏེ་ལུས་ཀྱི་དགེ་བ་གསུམ་ངག་གི་དགེ་བ་བཞི་ཡིད་ཀྱི་དགེ་བ་གསུམ་དེའི་སྒང་ལ་ཡ་ཨ་ནི་སྤྱོད་ལམ་གྱི་ཐོག་ནས་འདུ་ཤེས་བསྐྱང་སྟངས་ཀྱི་ཐོག་ནས་དྲུག་བྱས་བྱས་ཨ་ནི་མངོན་མཐོ་སྒྲུབ་པའི་ཆོས 16 འོ་དེ་འདྲའི་གསུང་གི་འདུག་བ་འོ་དེས་ད་གང་ལྟར་སྡིག་པ་ཅི་ཡང་མི་བྱ་ཞིང་གསུང་ཡ་དེ་མངོན་མཐོ་སྒྲུབ་ཡ་ལ་ཞེ་དྲག་གི་འབྲེལ་བ་ཆེན་པོ་ཡོད་རེད། ཀོ་དེ་རེད། དེ་ཐོ་སྐྱོན་རོགས་གནང། དབུ་མ་རིན་ཆེན་ཕྲེང་བའི་ནང་ལ་ཡ། དེ་འདྲ་དེ་འདུག་བ། སྦྱིན་པས་ལོངས་སྤྱོད་ཁྲིམས་ཀྱིས་བདེ། སྦྱིན་པ་བཏང་བ་ལ་བརྟེན་ནས་སྐྱེ་བ་ཕྱི་མ་ལོངས་སྤྱོད་ཡོང་གི་རེད། ཚུལ་ཁྲིམས་སྲུང་བ་ལ་བརྟེན་ནས་སྐྱེ་བ་ཕྱི་མ་བདེ་འགྲོ་ཐོབ་གི་རེད། སྦྱིན་པས་ལོངས་སྤྱོད་ཁྲིམས་ཀྱིས་བདེ། བཟོད་པས་མདངས་ལྡན། ཨ་ནི། བཟོད་པ་ད་ལྟ་ཚེ་འདིར་ཡག་པོ་ཅིག་སྒོམ་པ་ཡིན་ན་སྐྱེ་བ་ཕྱི་མ་དེ་ལ་མི་ལུས་ཤིག་ཐོབ་པ་ཡིན་ན་ཡང་མི་ལུས་མདོག་ངན་པོ་མ་ཡིན་པ་མི་ལུས་མདོག་བཟང་པོ་མདངས་དང་ལྡན་པ་ཅིག་ཡོང་གི་རེད། ཚེ་འདི་ལ་ཡང་སོ་སོའི་དགེ་བ་ལ་ཡང་བརྩོན་འགྲུས་ཡག་པོ་ཅིག་བྱས་པ་ཡིན་ན་བརྩོན་པས་བརྗིད། དེ་འདྲ་བ་དེ་སྐྱེ་བ་ཕྱི་མ་རྣམས་སུ་ཨ་ནི་མི་ཅིག་མདངས་དང་ལྡན་པ་མཛེས་པ་ཙམ་དུ་མ་ཟད་གཟི་བརྗིད་ཆེ་བ་ཅིག་འོ། ཀུན་གྱིས་བཀུར་བ་ཅིག་འོ་དེ་འདྲ་ཅིག་བཟོད་པས་མདངས་ལྡན་བརྩོན་པས་བརྗིད། ད་དེ་ནས་ཚེ་འདི་ལ་ཡང་བསམ་གཏན་བསྒོམ་པ་ཡིན་ན་ཨ་ནི་སྐྱེ་བ་ཕྱི་མ་རྣམས་སུ་ཡང་མི་དེ་སེམས་པ་ལྷོད་ལྷོད་ཅིག་ཞི་འཇམ་ཅིག་ཡོད་དེ་བ། བསམ་གཏན་གྱིས་ཞི། ཤེས་རབ་གྲོལ། ཚེ་འདི་ལ་ཡང་ཤེས་རབ་ཉམས་ལེན་བྱས་པ་ཡིན་ན། སྐྱེ་བ་ཕྱི་མ་རྣམས་སུ་ཡང་ལེགས་ཉེས་ཀྱི་རྣམ་དབྱེ་འབྱེད་ཤེས་པའི་ཨ་ནི་དེ་འདྲའི་གི་བློ་གྲོས་ཀྱི་རྩལ་དང་ལྡན་པ་ཡོང་གི་རེད་བྱས་བྱས་གང་ལྟར་ཚེ་འདི་ལ་ཡང་ཨ་ནི་སྦྱིན་སོགས་དྲུག་ལ་ཡང་ཉམས་ལེན་བྱས་པ་ཡིན་ན་སྐྱེ་བ་ཕྱི་མ་ལ་ཡང་དེ་དང་དེ་མཐུན་གྱི་རྣམ་སྨིན་གྱི་འབྲས་བུ་དེ་འདྲའི་ཐོབ་རྒྱུ་ཡོད་རེད། ཨོ་དེ་གསུང་གི་འདུག་བ་དེ་འདྲ་ཡིན་དུས་མི་དགེ་བཅུ་སྤང་དགོས་ཡ་དང། དེ་འདྲའི་འདི་མངོན་མཐོ་སྒྲུབ་པའི་ཆོས 16 ལ་བསླབ་དགོས་ཡ་གི་གནད་འགག་དེ་འདྲ་ཡིན་པ་འདྲ། So, За тэгэхээр ийхүү одоо эрт өндөр буюу орчлонгийн одоо сайн төрлийг одоо бүтээх нь бол энэ өнөөдрийн одоо энэ нэг шилэг номны Дигважия Мижашин буюу хилэнц юу ч одоо эсвэлдээд хэмээх одоо энэ үгтэй бол яаж одоо холбогдож байгаа юм бэ гэхтэй зэрэг бол. Орчлонгийн сайн төрлийг авахын тулд болвол хилэнц нүглийг одоо тэвчсэн тийм одоо хилэнц нүглийг одоо тэвчсэн тийм нигүүлс юуны шагшаабад бол заавал одоо байх хэрэгтэй ийм одоо юм аа. Шагшаабад заавал одоо байх хэрэгтэй гэж ингэж одоо үздэг. Тэгэхээр зэрэг бол 10 нүглийг одоо тэвчсэн шагшаабад бол заавал одоо байх хэрэгтэй гэж ингэж үздэг юм аа. За тэгээд энэ 10 нүглийг тэвчсэн шагшаабадын хүчээр бол орчлонгийн сайн төрлийг олно гэж ингэж номлосон байдаг. За мөн түүн дээрээс нэмээд одоо Нагаржуна богдын одоо Эрдэнэ эрх гэдэг номон дотор бол архи уухыг одоо тэвчих хэрэгтэй гэж. Яагаад гэвэл архи гэдэг бол бүхий л одоо сэрэмжгүй одоо гол шалтгаан болдог оо. Тийм ээ, хүн одоо архи уух юм бол өөрийн одоо сонор сэрэмжээ одоо алднаа. Өөрийгөө одоо хянах чадваргүй болно. Тэгээд элдэв янз юм болохгүй бүтэхгүй юмыг хийдэг ээ. Тийм учраас архи уухыг тэвчих хэрэгтэй. Хоёрдугаарт нь буруу амьжиргааг одоо хийж болохгүй. Яагаад гэвэл бусдыг одоо хууран мэхлэх, дээрэлхэх, булаах энэ тэр тийм байдлаар бол одоо олж авсан тийм одоо эд хөрөнгийг бол эдэлж хэрэглэж одоо болохгүй. Тийм байдлаар бол өөрийнхөө одоо амьжиргааг бол бүтээж болохгүй гэж ингэж одоо номлосон байдаг. За гуравдугаарт нь бол намар мицава буюу одоо бусдад хорлож хөнөөхгүй байдлаар, бусдад ямар нэгэн байдлаар хорлолгүй тийм одоо байдлаар бол өөрийнхөө одоо амьдрал, амьжиргаа сайн сайхнаа одоо амьдралынхаа одоо сайн сайхан имийг бол бүтээх хэрэгтэй гэж ингэж байдаг. За тэгээд дөрөвдүгээрт нь болохоор зэрэг бусдад өглөг өгөх хэрэгтэй. Өглөг өгөхдөө ч гэсэн бишрэнгүй сэтгэлээр одоо өгөх хэрэгтэй тий. Бусдыг одоо басамжилсан, доромжилсан, одоо доош нь хийсэн тийм байдлаар бол өглөг өгөх биш. Өглөг өгөхдөө хүртэл цаад хүндээ бол хүндэтгэлтэй хандах хэрэгтэй гэж ингэж номлосон байдаг. За дөрөвдүгээрт нь, тавдугаарт нь болохоор зэрэг бол өөрийн одоо ачтны дээд болсон эцэг эхийгээ хүндлэх хэрэгтэй. А зургадугаарт нь болохоор зэрэг бол одоо өөртөө одоо эрдэм ном одоо заасан тийм ээ, эрдмийн талаас бол өөртөө одоо ач ихтэй тийм буяны садан багшийгаа одоо хүндлэх хэрэгтэй. Тэгээд мөн өндөр настай улсууд бол одоо залуучуудад бол ямар нэгэн байдлаар одоо хашир туршлагын одоо үүднээс бол элдэв янзын юмыг зааж өгдөг учраас өндөр настнуудыг ч гэсэн эрдмийн орон гэж үзээд хүндэтгэх хэрэгтэй гэж ингэж одоо байдаг юм аа. Тийм учраас эхлээд бол одоо амьтны амь таслах, хулгай хийх, буруу хорсол үйлдэх тэргүүтээ биеийн одоо гурван нүгэл, тэр гурвыг одоо тэвчсэн биений одоо гурван буян, тэгээд одоо худлаа хэлэх, ширүүн үг одоо өгүүлэх, тэгээд дэмий чалчаа үг одоо хэлэх, за мөн одоо тий худал хов зөөх тэргүүтээ одоо энэ хэлний одоо дөрвөн нүгэл, тэр дөрвийг одоо тэвчсэн одоо хэлний дөрвөн буян, за тэгээд хомхой сэтгэл, хорлох сэтгэл, буруу үзэл гэх сэтгэлийн гурван нүгэл, за тэр гурвыг тэвчсэн сэтгэлийн гурван буян, ингээд 10 буян, за тэрний дээрээс саяын одоо тэр эрдний эрх номонд одоо номлосон явдал мөрийн одоо явдал сайн одоо явдал мөрийн одоо 6 одоо энэ явдал эдгээр бүгдийг бол ингээд хичээх юм бол энэ маань одоо орчлонгийн одоо тэр жинхэнэ бүр бүх одоо юм төгс бүрдсэн тийм одоо сайн төрлийг одоо авах юм бол уг шалтгаан болно гэж ингэж үздэг. За тэгээд түүний дээрээс бол яг хуухтэй зэрэг энэ насандаа одоо өглөг өгөх хэрэгтэй. Тэгэх юм бол дараа төрөлдөө одоо эд баялагаар элбэг дэлбэг одоо болж төрнө. За хоёрдугаарт нь энэ насандаа шагшаабадыг сахих хэрэгтэй. Тэгэх юм бол дараа төрөлдөө одоо амар амгалантай сайхан төрлийг авнаа. За гуравдугаарт нь энэ насандаа одоо тэвчээртэй бусдад одоо уурладаггүй, бусад хүмүүс одоо нэг бус одоо юу гэдгийг бусад хүмүүст одоо тэвчээргүй байдлаар элдэв янзын одоо муу мухайгаар ханддаггүй тийм одоо байх хэрэгтэй. Тэгэх юм бол түүний үр дүнд дараа төрөлдөө их одоо сайхан царайтай тийм хүмүүсийн одоо сэтгэл тадам ийм одоо байдлаар төрдөг өө. За тэгээд мөн энэ насандаа одоо ямар нэгэн юманд бол хичээд зүтгэл одоо гаргах хэрэгтэй. Тэгэх юм бол дараа төрөлдөө одоо тэр одоо зүйл нь бол одоо хичээл зүтгэлгүйгээр их амархан одоо бүтдэг, олон хүмүүс одоо хүндэлдэг тэргүүтэн тийм одоо болно гэж ингэж одоо үздэг ээ. За тэгээд тавдугаарт нь бол яг хүүхдээ зэрэг энэ насандаа одоо даяаны одоо бясалгал, самади бясалгал тэргүүтнийг сайн хийх хэрэгтэй. Тэгэх юм бол дараа төрөлдөө их одоо тийм амарлингуй одоо дөлгөөн, нисванс одоо багатай, уур багатай, шунал багатай энэ тийм болж төрдөг юм аа гэж ингэж үздэг. За энэ насандаа бол билэг билгүүнийг одоо сайн мэдлэг оюуныг одоо сайн одоо ингэж чухалчлах хэрэгтэй. Тэгэх юм бол дараа төрөлдөө юмыг одоо амархан ойлгодог,. Тийм хурц ухаантай энэ тэр одоо болж төрнө гэж ингэж үздэг юм аа. Тийм учраас бол энэ насандаа одоо 6 бэлэг баримтыг сайтар одоо чухалчлаад байх юм бол дараа төрөлдөө бол одоо тэр хэмжээгээр тийм одоо олон эрдмийг одоо төгс бүрдүүлсэн тийм сайхан төрлийг авнаа. Тэгээд тэн дээрээ одоо гэгээрэл нирваныг одоо бясалгах амьтны тусыг одоо хийх энэ тэр юм болох юм бол тэр нь амар хялбар одоо бүтэж ингэж гэгээрэл нирван руу улам одоо түргэн ойртох, тэгээд төгс гэгээрсэн бурхны хутагт хүрэхэд бол улам түргэн болох тэргүүтэн ийм одоо байдаг юм аа гэж ингэж одоо үздэг. של חסד, אז הדבר הזה גם ישפיע על החיים הבאים שלנו. החזות החיצונית שלנו תהיה כזאת שקודם כל תהיה מאוד מרשימה וגם תהיה לה השפעה מסוימת. אפשר לקרוא לזה אולי כריזמה מסוימת שתשפיע על אחרים. על ידי תרגול של ריכוז או של דיאנה, של השתקעות מדיטטיבית, בחיים הבאים התודעה שלנו תהיה יותר רגועה ויותר נינוחה. ולגבי השלמות האחרונה שהיא שלמות החוכמה, נגרג'ונה אמר שעל ידי חוכמה אנחנו נגיע לשחרור, זאת אומרת שאנחנו נשחרר את התודעה מכל הדברים שהם כובלים או עוכרים את התודעה. לכן מעבר למה שהזכרנו קודם, דבר נוסף שאנחנו רוצים להוסיף כדי שנשפר את הלידה הבאה במחוז חיים שהוא טוב או נעלה, הוא תרגול של ששת השלמויות כמו תרגול של נדיבות. ཕལ་ཆེར་དེ་མཚམས་བཞག་པ་ད་ཆུ་ཚོད 5 སེམས་སུ་དྲི་བ་དྲིས་ལན་ལ་བཤད་དུས་ཚོད་སྤྲད་ཁ་ཆུ་ཚོད 7. נעשו. אז אנחנו נלך עכשיו. За ингээд өнөөдөр одоо номынхоо одоо айлдварыг бол ингээд одоо өнөөдрийнхөө одоо айлдварыг бол ингээд одоо зогсъё. За тэгээд асуулт хариулт одоо байвал асуулт байвал та бүгд одоо асуултаа тавьж болно гэж. Those co-hosts, and I would like to ask Tomer to read the first question. Thank you, Shachar, and thank you very much for this teaching, Rinpoche. So the first question is, we said that we should analyze the teachings in line with the threefold analysis of manifest phenomena, slightly hidden phenomena, and very hidden phenomena. Could Rinpoche please explain or give an example how to perform this analysis in our daily life or in meditation? 어찌 규로나. rinpoche. За энэ асуултыг орчуулж өгөөрэй гэж. Шишүгэ карэсэн барэ шүгэ яман түндила карэсэн барэ За энэ хүн одоо өглөөний номон дээр та сунги гоне чеба че гогрес чеба сумди ngонто гирикpa ани чеба гирипа ани сана когyo тан шингу когyo тоне чеба че гоги гогрес тэндэ сумба. А ямыг бол одоо гурван талаас нь одоо ажиглах хэрэгтэй. А илт мэдлийн талаас нь, тэгээд далд мэдлийн талаас нь, маш далд мэдлийн талаас нь одоо ажиглах хэрэгтэй гэж ингэж одоо айлдсан шүү дээ. Тангогионас жешэ тэс кюнтубайнас. Тэгээд энийг одоо хэрхэн яаж одоо үйлдэх юм бэ гэдэг тухай бол айлдсан байна. Асуусан байна. אז השאלה של תומר, אני נזכרתי שאני גם צריך לתרגם את זה לעברית, השאלה של תומר היא, רינפוצ'ה הסביר היום שאנחנו רוצים לנתח את שיעוריו של הבודה באמצעות הניתוח שכולל את שלושת התופעות של תופעות שהן גלויות. Ямыг одоо номыг одоо ажиглахдаа бол гурван талаас нь одоо ажиглана гэж ингэж одоо айлдсан. Тэгээ ямыг бол эхлээд одоо нүдэнд харагдах тэргүүтэн одоо шууд ил одоо мэдэлтэй одоо таарч байна уу юу, тэрнтэй харшилсан юм байна уу юу, дараа нь бол учир шалтгаанаар тунгаагаад ингээд олоод олж болдог тийм юмтай харшилж байна уу юу гэх мэт. За энэ талаар бол རེད་ཨ་ལས་གཞན་དག་ཕར་བཞག་ད་ནང་པ་སངས་རྒྱས་པ་གཅིག་གི་ངོས་ནས་བཤད་པ་ཡིན་ན་ནང་པ་སངས་རྒྱས་པའི་འཇུག་སྒོ་སྐྱབས་འགྲོ་རེད། སངས་རྒྱས་དཀོན་མཆོག་ཆོས་དཀོན་མཆོག་དགེ་འདུན་དཀོན་མཆོག་གསུམ་འདིར་སྐྱབས་སུ་འགྲོ་དགོས་རེད། ཨ་ནི་ན་སངས་རྒྱས་དཀོན་མཆོག་ཟེར་གྱི་འདི་ཨ་མཆོག་ཐོས། ཆོས་དཀོན་མཆོག་ཟེར་མཁན་དེ་ཨ་མཆོག་ལྟོས་དགེ་འདུན་དཀོན་མཆོག་ཟེར་མཁན་དེ་ཨ་མཆོག་ལྟོས་སངས་རྒྱས་ཟེར་མཁན་དེ་ག་འདྲ་ཅིག་ལ་ཟེར་གྱི་ཡོད་རེད་ཆོས་ཟེར་མཁན་དེ་ག་འདྲ་ཅིག་ལ་ཟེར་གྱི་ཡོད་རེད་དགེ་འདུན་ཟེར་མཁན་དེ་ག་འདྲ་ཅིག་ཟེར་གྱི་ཡོད་རེད་ཟེར། དེ་གི་ཅིག་ངོ་བོ་དང་ཁྱད་ཆོས་དང་དེ་ཚོ་ཐོས། ད་དེ་ག་ཡིན་པ་རེད་བསམ་ནས་ཆ་བཞག་ཐུབ་ཡ་མི་འདུག་བ། དེ་ཆ་བཞག་པ་ཡིན་ན་དད་པ་གཅིག་པོ་ཐོག་ལ་འགྲོ་གི་འདུག་བ། ད་དེ་མ་ཡིན་པ་དེ་ཨ་ནི་སངས་རྒྱས་ཟེར་མཁན་དེ་དེ་འདྲའི་ཅིག་ཡོང་ཐུབ་ཡ་དེ་ག་རེ་རེད་རྒྱུ་མཚན་ག་འདྲ་རེད་བསམ་ད་གཞི་ནས་ཆོས་ཅན་སངས་རྒྱས་དེ་བཞག་ནས་དེ་ལྟ་བུའི་རྟོགས་པའི་ཡོན་ཏན་དེ་འདྲའི་ཅིག་སྐྱེ་ཐུབ་ཡ། སྒྲིབ་པ་མ་ལུས་པ་སྤང་ཐུབ་ཡ། ཡོན་ཏན་མ་ལུས་པ་ཡོངས་སུ་རྫོགས་ཐུབ་ཡ། སྤངས་རྟོགས་ཀྱི་ཡོན་ཏན་ཡོངས་སུ་རྫོགས་ཐུབ་སྟེ་གཞི་ནས་ཨ་ནི་སྒྲིབ་པ་སྤང་རུང་ཡིན་པ་སྤང་ཐུབ་ཡ་ཡོད་པ་ཡོན་ཏན་སྐྱེ་རུང་ཡིན་པ་སྐྱེ་ཐུབ་ཡ་ཡོད་པ་དེ་ཚོ་རིགས་པའི་ལམ་ནས་གཏན་ལ་འབེབས་ནས་ཨ་ནི་ངེས་པ་ཅིག་རྙེད་དགོས་ཡ་ཅིག་འདུག་བ། དེ་ནི་ངེས་པ་རིགས་པའི་ལམ་ནས་ངེས་པ་རྙེད་པའི་གི་ད་སངས་རྒྱས་ལ་དད་པ་སྐྱེས་སོང་ན། འོ་དེ་འདྲ་བ་དེ་དད་པ་དེ་ལྡོག་ཏུ་མེད་པའི་དད་པ་ཅིག་རེད་འདུག་བ། དེ་མ་ཡིན་པ་བྱས་ཨོ་སངས་རྒྱས་ལ་དད་པ་ཅིག་སྐྱེ་བ་རུ་ད་བྱས་བྱས་དེ་བྱས་ཨོ་སངས་རྒྱས་དེ་ད་ག་མི་ཐ་མལ་པ་ནང་བཞིན་ཅིག་རེད་འཛམ་བུ་གླིང་གི་མི་ནང་ནས་གཅིག་རེད་ཡབ་རྒྱལ་པོ་ཟས་གཙང་སྲས་ཀྱི་སྲས་གཅིག་རེད་འོ་འདུག་བྱས་དེ་འདྲའི་གཅིག་རེད་ཨ་ནི་དགུང་ལོ 80 81 སྐབས་ལ་ཡ་སྐུ་མྱ་ངན་ལས་འདས་པ་འདུག་ཅིག་རེད་གང་ལྟར་འཛམ་བུ་གླིང་མི་གཅིག་རེད་མ་གཏོགས་ཁྱད་ཆོས་ཆེ་གང་ཡོད་མ་རེད་ཟེར་ན་འོ་མེད་པ་ཡིན་པ་རེད་ད་ས་ཅིག་ད་མི་རང་གཅིག་དཀྱུས་མ་གཅིག་ཡིན་པ་རེད་ད་བསམ་ཡ་ཅིག་འོ་འདུག་བྱས་ནས། རིགས་པའི་དཔྱད་པ་བྱས་ན་དད་པ་ཐུན་མོང་མ་ཡིན་པ་ལྡོག་ཏུ་མེད་པ་ཅིག་སྐྱེ་ཡ་ཡོད་པ། རིགས་པའི་དཔྱད་པ་མ་བྱས་ན་དད་པ་དེ་འགྱུར་ཆོག་ཆོག་འགྲོ་གི་ཡོད་པ། འོ་ད་དེ་ག་ནང་བཞིན་ཆོས་དཀོན་མཆོག་ལ་ཡ་ཨ་ནི་འགོག་ལམ་གྱི་ཡོན་ཏན་དེ་འགོག་བདེན་ཟེར་ན་ག་རེ་རེད། ལམ་བདེན་ཟེར་ན་ག་རེ་རེད། འགོག་བདེན་གྱི་ཡོན་ཏན་དེ་ལྟ་བུ་དེ་སྐྱེ་ཐུབ་སྟེ་ཟེར་ནས་ཨ་ནི་རིགས་པའི་ལམ་ནས་གཏན་ལ་འབེབས་ནས་འོ་འདུག་བྱས་ནས་རེ་རེ་རེ་རེ་ལ་ཡ་རྒྱུ་མཚན་བཀོད་པའི་སྒོ་ནས་ཨ་ནི་ངེས་པ་རྙེད་ཡ་ཅིག་གམ་འགྲོ་དགོས་འདུག་བ། འོ་དེ་ལ་ཡ་ཨ་ནི་དངོས་སུ་ནི་ང་ཚོ་ཆོས་དཀོན་མཆོག་དངོས་སུ་ནི་མཐོང་གི་ཡོད་མ་རེད། སངས་རྒྱས་དཀོན་མཆོག་དངོས་སུ་ནི་མཇལ་གྱི་ཡོད་མ་རེད། དེ་འདྲ་ཡིན་དུས་མཐོང་བ་མངོན་གྱུར་གྱི་ཨ་ནི་མངོན་སུམ་ཚད་མས་གནོད་པ་མེད་པ་ལམ་སང་བསྟན་ཐུབ་ཡ་མི་འདུག་དེ་ཡིན་དུས་ད་རྒྱུ་མཚན་གྱི་ཐོག་ནས་ཅུང་ཟད་ལྐོག་གྱུར་གྱི་ཆ་ལ་ཨ་ནི་དངོས་སྟོབས་རྗེས་དཔག་གིས་གནོད་པ་མེད་པ་ཟེར་བའི་རྒྱུ་མཚན་བཀོད་པའི་སྒོ་ནས་ཨ་ནི་ད་གཏན་ལ་འབེབས་ཡ་འོ་འདུག་སེ་ཡིན་པ་འདྲ། ད་དེ་ནས་ད་ལྟ་ཁོའི་དྲི་བའི་ནང་གསུམ་ཀ་བལྟས་བལྟས་ཚེ་ལབ་ཟེར་འདུག་བ། འོ་དེ་ཡིན་དུས་ད་ཡིད་ཆེས་ལུང་གིས་གནོད་པ་མེད་པ་ཟེར་མཁན་འདི་གི་ལས་འབྲས་ཕྲ་ཞིང་ཕྲ་བ་ལ་སོགས་པ་དེ་ཚོ་ཨེ་ནི་སངས་རྒྱས་ཀྱིས་འདི་འདྲ་འདི་འདྲ་རེད་གསུང་ཡ་དེ། ང་ཚོའི་ལམ་སང་ཚད་མའི་ངེས་པ་རྙེད་ཐུབ་ཡ་མི་འདུག་རྟགས་བཀོད་ནས་ཤེས་ཐུབ་ཡ་མི་འདུག་ད་དེ་སངས་རྒྱས་ཀྱི་བཀའ་བསླུ་བ་མེད་པ་ཅིག་གིས་ད་ཏན་ཏན་ཅིག་དེ་བདེན་པ་ཡིན་གྱི་རེད་བསམ་པའི་ཨེ་ནི་ཡིད་ཆེས་རྙེད་དགོས་ཡ། དེ་རྒྱལ་བ་ཡིད་བཞིན་ནོར་བུ་དཔེ་ཡག་པོ་ཞེ་པོ་ཅིག་གསུང་གི་ཡོད་པ། ཁྱེད་རང་སྐྱེས་སྐར་ག་དུས་རེད་ཟེར་ལབ་ཡོང་དུས། ལོ་འདི་དང་ཟླ་བ་འདི་དང་ཚེས་གྲངས་འདི་ངའི་སྐྱེས་སྐར་རེད་ལབ་གི་འདུག་བ། དེ་ཁྱེད་རང་ངེས་པ་དེ་ཚད་མ་དེ་ག་དུས་རྙེད་བྱུང་ཟེར་ལབ་པ་ཡིན་ན། སོ་སོ་སྐྱེས་པའི་སྐབས་ལ་དེ་ཧ་གོ་གི་མ་རེད། ཚེས་གྲངས་ཧ་གོ་གི་མ་རེད་ཟླ་བ་ཧ་གོ་གི་མ་རེད། ད་ཨ་མ་དེ་གིས་སྐྱག་རྫུན་བཤད་གི་མ་རེད། སྨན་པ་དེ་གིས་སྐྱག་རྫུན་བཤད་གི་མ་རེད། དེའི་ཐོག་ལ་སྐྱག་རྫུན་བཤད་པའི་རྒྱུ་མཚན་ཡོད་མ་རེད། ད་དེ་ཡིན་ད་སྨན་པ་དེ་དང་ཨ་མ་དེ་གིས་ཚེས་གྲངས་འདི་རེད་ཟེར་ད་དེ་ལ་ཡིད་ཆེས་བྱས་ནས་ངའི་སྐྱེས་སྐར་འདི་རེད་ཚེས་གྲངས་འདི་རེད་ཟེར་ནས་ཨོ་དེ་ཡིད་ཆེས་ལུང་གི་ཐོག་ནས་འགྲོ་གི་འདུག་བ། Oh, so definitely we can apply. За тэгээд одоо энэ хүний одоо асуултанд хариулахад бол за бурхны шашинтан хүний одоо зүгээс ингээд одоо аваад үзэхэд бол одоо бурхны шашинтан байна гэдэг чинь бурхан ном хувраг гуравт бол одоо аврал итгэл одуулж энэ гуравт одоо итгэж явах ёстой гэсэн итгэж явах юм бол тэр хүн одоо бурхны шашинтай хүн юм аа гэж ингэж одоо үздэг. За тэгвэл энэ одоо бурханд одоо итгэх ёстой гэдгийг бол зөвхөн одоо үг төдийгөөр нь ингээд аваад үзэх юм бол одоо бурханд чи заавал сүсэглэх ёстой. Тэгээ зүгээр л одоо сайхан сүсэглээд итгэчихээ гэх юм бол тэр итгэл маань бол төдийлөн баттай биш юм аа. За харин одоо бид нар одоо бурханд итгэх хэрэгтэй гэхдээ зэрэг бол тэр бурхныг одоо ингэж одоо гол ажиглалын одоо суурь болгоод тэгээд энэ одоо бурхан яагаад одоо ингэж ийм одоо би одоо энд итгэх ёстой гэж тийм ээ. Яагаад итгэх ёстой гэхлээр зэрэг бурхан гэдэг бол эрдэм бүгдийг одоо гүйцээсэн гэм бүгдийг арилгасан юм байна. За тэгвэл бурхан яагаад эрдэм бүгдийг одоо гүйцээсэн юм бэ? Гэм бүгдийг одоо арилгасан юм бэ гэдэг тэр талаас нь ажиглаж үзээд. Тэгэхээр зэрэг явсаар байгаад бол бүх одоо сэтгэлийн одоо гэм гэдэг бол сэтгэлдээ одоо яг нэг тийм одоо хэзээ ч сэтгэлээс бол тийм салшгүй байдлаар бол оршдоггүй юм байна. Сэтгэлээс ингээд арилгаж болох тийм байдалтайгаар оршиж байдаг юм байна. Тийм учраас түүнийг одоо арилгаж болдгоо. За тэгээ сэтгэлийн гэмүүдийг арилгаад байх юм бол. Оронд нь сэтгэлийн одоо тэр эрдэмтэй тал нь бол одоо ингэж илэрч одоо хөгжөөд байна. За тэгсээр байгаад эцсийн эцэст бүх гэмээ одоо арилгаад дуусгахаар зэрэг бол бүх эрдэм одоо төгс болоод ингээд эрдэм бүгдийг одоо төгсгөсөн, гэм бүгдийг арилгасан ийм бурхан гэж одоо гарч ирэх юм аа гэдэг энэ одоо талаас нь бол ингээд сайтар одоо ажиглаж байгаад тэгээд одоо бурханд итгэх юм бол тэр одоо итгэл чинь жинхэнэ одоо хувиршгүй одоо сүжиг болж сүжиг одоо болно шүү дээ. А тэгэхгүйгээр зөвхөн одоо бурхан гэж мундаг юм байдгийн байна л гээд ингээ итгэчих юм бол тэр одоо сүсэг бишрэл маань бол хэзээ нэгэн цагт бол бас одоо өөрчлөгдөж магадгүй тийм зүйл ээ. Жишээлэх юм бол бурхан багш гэж одоо ямар хүн байсан юм бэ гэхдээ зэрэг бол за Шүтэдон хааны одоо хүү байсан. За тэгээд тухайн үедээ одоо тэр хааны одоо хүү байж байгаад тэгээд одоо 29-д гэрээсээ одоо гарч яваа. Тэгээд одоо гэгээрээд хүмүүст одоо ном номлож байгаа. Тэгээд 81 нас өдөртөө ингээд таал болсон юм аа. Нэг тийм одоо эгэл жирийн одоо хүн байсан юм аа гээд ингээд одоо ярих юм бол бурхны одоо тэр агуу эрдмийг одоо огт өгүүлэхгүй, тэгээд тэр бурхны эрдэм гэдэг нь одоо яг үнэхээрийн одоо байж болох юм аа гэдэг тэр учир шалтгааныг нь огт ярихгүй болвол нөгөө нэг эгэл жирийн л одоо нэг хүн байсан юм байна. Нэг их одоо тийм олон түмэнд одоо лекц тавиал явдаг ийм хүн байсан юм байна гэсэн тиймэрхүү маягийн ийм одоо хүний сэтгэл төрөөд тэгээд тэр одоо сүсэг бишрэл баттай болж чадахгүй ийм одоо байх юм аа. Тийм учраас бол тэр одоо бурхны одоо энэ тэр одоо бурхан төгс гэгээрэл гэдэг чинь бол ямар учир шалтгаанаар гарч ирдэг юм бэ гэдэг тэр зүйлийг бол тэр нотлохын ухааныхын талаас нь сайтар ажиглаад мэдээж одоо бурхан гэдэг бол бидний одоо нүдэнд харагдах чихэнд сонсогдох юмтай харьцах зүйл бол огт байхгүй байна. За тэгээд дээрэс нь бол тэр учир шалтгааны үүднээс тунхаглаад үзэхэд бол огт одоо харьцах зүйл одоо байхгүй байгаа учраас бурхан гэдэг бол яахын аргагүй байх юм байна гэж ингэж одоо үзээд тэгээд одоо ингээд итгэх ёстой ийм одоо байдаг. Мөн түүнтэй адилхан одоо ном чухагдъя гэхдээ зэрэг бол хорихын үнэн мөрийн үнэн тэргүүтэн орно. Тэгэхээр хорихын үнэн гэдэг бол ийм учир шалтгаанаар байх ёстой, байж болох ёстой ийм зүйл юм байна. Мөрийн үнэн гэдэг бол ийм учир шалтгаанаар гарцаагүй байх ёстой ийм зүйл юм байна. За тэгээд энэ одоо мөрийн үнэн үнэнийг одоо бясалгаад хорихын үнэнийг олдсон ийм одоо бодгалийг бол хувраг гэж одоо үзэх юм байна. Тийм учраас хувраг ч гэсэн одоо гарцаагүй байх юм байна гэж ингэж одоо үзээд тэгээд итгэх юм бол чухагдээд гуравт одоо жинхэнэ одоо хуурмаггүй, хувиршгүй одоо итгэл болж хувирах ийм одоо зүйл байгаамаа. За тэгээд энэ дээрээс саяын одоо хүн болвол одоо асуулаа нэг жоохон тийм жишээгээр одоо тайлбарлаж өгөөч гэж. За тэгээд хамгийн гол нь юу гэхдээ зэрэг бол тэр одоо машид далд одоо мэдэгдэхүүн гэж. Түүнийг одоо ямар жишээгээр одоо тайлбарладаг юм бэ гэхээр машид далд одоо мэдэгдэхүүнд бол бид нар сэтгэл итгэмжилсэн одоо тийм одоо ухаанаар бол итгэмжлэхийн одоо ухаанаар бол түүнд одоо түүнийг одоо мэдэж авдаг ийм одоо юм. Жишээлэх юм бол одоо үүлийн үрийн одоо маш нарийн зүй тогтлууд одоо байдаг. За тэрийг бол бид нар одоо юу гэдгийг одоо нүд чихээрээ хараад бол ойлгох боломжгүй. Бас одоо бидний энэ одоо нэг одоо ямыг нотолдог тэр нотлохын ухаанаар ч гэсэн зарим гаргалгаа нь бол одоо гаргах боломжгүй тийм зүйл бид байдаг. Тэгээд энэ үед бол бид нар яах вэ гэхдээ зэрэг бол бурхан багшийн одоо айлдсан тэр айлдварт бол итгэх хэрэгтэй. Итгээд тэгээд тэр итгэмжлэхийн одоо үүднээс бол түүнийг одоо ойлгож авах ийм одоо учиртай байдаг юм аа. Тэгээд энэ дээр бол Далай багш их одоо гоё жишээ авсан шүү дээ. Жишээлэх юм бол одоо хүнээс чи одоо хэдэн сарын хэдэнд төрсөн бэ гэж асуухаар зэрэг бол за би 4 сарын одоо 6-нд төрсөн гэдээ ингээ хэлэх юм бол чи тэрийг яаж мэдж байгаа юм бэ гэхдээ зэрэг одоо миний ээж тэгсэн намайг одоо эх барьж авсан эмч бол яг тэр одоо миний одоо юун дээр бол ингээд 4 сарын 6-ны одоо юу гэдгийг төдөн цагт одоо мэндэлсээ ингээ бичсэн байдаг юм аа. Тэгээ тэрүүгээр одоо би энийг мэдж байна гэж ингэж одоо үзэж байгаа. Тэгэхээр зэрэг бол яг өөрөө яг анх одоо төрж байхдаа бол тэр одоо юу гэдгийг хэдэн сар болж байна, хэдний өдөр төрж байна, хэдэн цагт төрж байна тэр мэрийгээ болвол тэр жоохон хүүхэд чинь юу ч мэдэхгүй шүү дээ. Тэгээ жоохон том болоод бичиг үсэг мэддэг болоод ээжээсээ миний төрсөн өдөр хэзээ вэ гэхдээ зэрэг бол ээж чинь чи төдөн сарын төдөнд төрсөн гэнэ. Тэгээд мөн одоо төрсний гэрчилгээ тэр үзэхээр зэрэг тэн дээр чинь тэр эмч нар чинь бол тэрийг одоо ингээ бөглөчихсөн. Тэгээд тэр одоо эмч нар болон одоо ээж чинь бол чиний төрсөн өдрийг бол чамд ямар нэгэн байдлаар худал хуурмагаар өгүүлэх ямар ч одоо тийм шаардлага байхгүй учраас одоо тэр үгэнд бол бид нар одоо итгээ тэгээд би одоо төдөн сарын төдний төдөн цагт төрсөн юм аа гэж ингэж одоо өөрөө бол би одоо байдаг. Энийгээ бол би одоо яг л одоо өөрийнхөө төрсөн өдрийг мэдсэн л гэж ингэж одоо хэлнэ. Тэгэхдээ тэрийг бол би ямар нэгэн учир шалтгаанаар бол нотолж одоо мэдээгүй, нүдээрээ хараад чихээрээ сонсох ч юм уу тийм одоо илт мэдэгдэхүүнээр. Одоо илт одоо мэдлээр бол мэдээгүй, а ганцхан яах вэ гэхтэй зэрэг бол тэрэнд одоо тэрийг одоо баттай одоо яг одоо үнэнээр нь хэлж чадах, яг тэрийг бол өөрөө одоо яг одоо биеэрээ одоо мэдрээд болгоосон. Тэр үед бол одоо нэгдүгээрт төрүүлсэн ээж, хоёрдугаарт бол одоо тэрийг эх барьж явсан одоо эмч хоёр одоо байсан учраас тэр хоёрын одоо үгэнд бол одоо итгээд тэгээд түүнийг одоо мэдэж авсан байдаг юм аа. Тийм учраас машид далд мэдэгдэхүүнийг бол бид нар ингэж одоо мэдэж авдаг аа. Тэ бурхан багш бол бидэнд бол тэр үйлийн үрийн тэр маш нарийн зүй тогтын талаар бол худал одоо өгүүлэх бол ямар ч шалтгаан байхгүй. Яагаад вэ гэхээр зэрэг бол бурхан багш бол одоо тэр их нигүүлсэнгүй сэтгэл, бодийн сэтгэл, хоосон чанар тэргүүтэн маш гүн гүнзгий зүйлүүдийг бол үнэн зөвөөр нь одоо айлдсан. А тэр айлдварууд нь бол бүгдээрэнд нь бол нотлохын ухааны одоо үндэслэл одоо байж байгаа. А тэгээд бурхан багш бол одоо нүдээр харах, чихээр сонсох тэргүүтэн илт мэдэлтэй одоо харшсан зүйлийг бол огт айлдаагүй. Бурханы одоо сургаалууд бол илт мэдлээр бол бүгд одоо нотлогдож байдаг. Илт мэдэлтэй бол одоо бүгдээрээ одоо ингэж зохицож байдаг. А тэгээд дээрэс нь бол одоо өчүүхэн далд мэдэгдэхүүн гэдэг нь бол юу гэхтэй зэрэг бол нотлохын ухаанаар дандаа одоо нотлогддог зүйл байдаг. Тэгэхээр тэдгээр бүгдийг бол үнэн зөвөөр нь одоо айлдсан юм чинь тэрэн дээрээс одоо ийм зүйлүүд энэ тал дээр бол бурхан багш бол одоо үнэнийг одоо өгүүлнэ. Тийм учраас шууд одоо бурхан багшийн сургаалд одоо итгэж ингэж одоо авах ёстой юм аа гэж ингэж байдаг юм аа. To his answer. За дараагийн асуулт. བྱ་བ་བྱས་པའི་རིགས་པ། ཐེག་དྲུག་གི་རིགས་པ། རིགས་པའི་དཔྱད་པ་བྱེད་སྟངས་དེ་ཡང་རིགས་པ་བཞིའི་ཐོག་ནས་བྱེད་དགོས་རེད་ཟེར་ནས་ཇི་ལྟར་ཐོས་པའི་དོན་ལ་རིགས་པ་བཞིས་ཉིན་དང་མཚན་དུ་ཚུལ་བཞིན་རབ་བརྟགས་ནས་ཟེར་ཅིག་གསུང་གི་འདུག་དེ་ཚོ་དངོས་གནས་ཀྱི་ཚན་རིག་དང་མཐུན་པ་རུ་ཅིག་ཡོད་རེད་ད། འོ་ད་མེ་ཡིན་ན་ཚ་བའི་རང་བཞིན་རེད་ཟེར་ཆོས་ཉིད་མེ་ཁོ་རང་ཚ་བའི་ཆོས་ཉིད་ཀྱི་རིགས་པ། འོ་ད་མེ་དེ་ཚ་བའི་ཆོས་ཉིད་ཅིག་ཡིན་པ་ཡིན་ཙང་མེ་དེ་ཚ་བ་དེ་ག་འདྲས་སེ་ཡོང་གི་རེད་ཟེར་ན་ཤིང་དང་ད་དེ་འདྲས་ཅིག་གིས་ཁོ་རང་གི་ཆ་ཤས་མང་པོ་ཅིག་ལ་ལྟོས་ནས་གྲུབ་དགོས་ཀྱི་ཡོད་པ། དེ་འདྲས་ཅིག་ལ་ལྟོས་པ་ལ་བརྟེན་ནས་ཨ་ནི་ཆུ་བསྐོལ་བ་ལ་སོགས་པའི་བྱ་བ་ཅིག་བྱེད་ཐུབ་ཀྱི་ཡོད་པ། ད་དེ་འདྲས་ཅིག་ལ་བརྟེན་ནས་ཨ་ནི་ད་འདི་འདྲས་ཅིག་ཡོང་གི་རེད་ཟེར་བྱས་ཐེངས་དྲུག་གི་རིགས་པ། འོ་མེ་འདི་ལ་བརྟེན་ནས་ཤིང་འདི་ཚིག་ཐུབ་ཀྱི་རེད་ཟེར་ཡག་གི། ད་ཅིག་ཐེག་དྲུག་གི་རིགས་པ། ཐེག་དྲུག་ད་དོན་དུ་རྗེས་དཔག་གི་རིགས་པ། ཐེག་དྲུག་དེ་རྗེས་དཔག་གི་རིགས་པ་དེ་རེད། འོ་དེ་འདྲས་བྱས་བྱས་ཁོ་རྒྱུ་མཚན་རིམ་པ་བཞིན་དུ་འགྲོ་དགོས་ཡ། འོ་ད་སངས་རྒྱས་ལ་ཡིན་ནའི་དེ་ག་ནང་བཞིན་རྒྱུ་མཚན་ཅིག་འགྲོ་དགོས་རེད། ཆོས་དཀོན་མཆོག་ལ་ཡིན་ནའི་རྒྱུ་མཚན་དེ་ག་ནང་བཞིན་འགྲོ་དགོས་རེད། དཔེ་མཚོན་འདྲ་པོ་གཅིག་ཆ་བཞག་ན། ད་ལྟ་འདི་རྒྱལ་ཚབ་དར་མ་རིན་ཆེན་གྱིས་རྒྱུད་བླ་མའི་ད་ལྟ་འདི་རྗེ་བཙུན་བྱམས་པ་མགོན་པོ་སོང་རྒྱུད་བླ་མ། འོ་རྒྱུད་བླ་མའི་གི་འགྲེལ་པའི་ནང་ལ་ག་འདྲས་གསུང་གི་ཡོད་རེད་ཟེར་ལབ་པ་ཡིན་ན། མ་ཤེས་ནས་སྙིང་རྗེའི་བར་དུ་འདུག་བྱེད་ཀྱི་རྒྱུ་འབྲས་མན་ངག་བདུན་དེ་བསྒོམས་པ་ཡིན་ན་ད་ཤི་ནས་དེ་ལ་བརྟེན་ནས་ད་སངས་རྒྱས་དེ་ཐོབ་དགོས་ས་རེད་བསམ་གྱི་རེད། སངས་རྒྱས་ཐོབ་དགོས་པ་རྟོགས་པ་ཡིན་ནོ། ད་དེ་ནས་སྟོང་པ་ཉིད་ཀྱི་སྐོར་དེ་འདུག་ཅེས་བསམ་བློ་ཅིག་བཏང་ཡོང་དུས། འོ་སྟོང་ཉིད་འཁོར་དང་བཅས་པ་རྟོགས་པ་ལས་ནི་སངས་རྒྱས་ཐོབ་ནུས་པ་རྟོགས་པ་ཡིན་ནོ། ད་ང་སངས་རྒྱས་ཐོབ་ཐུབ་ས་རེད། གཞི་ནས་ད་ང་སངས་རྒྱས་ཐོབ་པར་ཤོག་སངས་རྒྱས་ལ་སྐྱབས་སུ་མཆིའོ་ཟེར་དུས། དེ་ཚོ་སྒང་ག་འགྲོ་དགོས་ཡ་ཅིག་འདུག་བ། ཐོབ་དགོས་པ་རྟོགས་ཡ་ཐོབ་ནུས་པ་རྟོགས་ཡ། འོ་ད་དེ་ཚོ་བྱུང་བ་ཡིན་ན་ཨེ་ནས་སངས་རྒྱས་ལ་སྐྱབས་སུ་མཆིའོ་ཟེར་དུས་དེ་ག་ཚེ་དད་པ་གཅིག་པོ་གཅིག་སྐད་ཆ་མ་ཡིན་པ་དང་བའི་དད་པ་གཅིག་པོ་མ་ཡིན་པ། དེ་ལ་ཡིད་ཆེས་རྙེད་ཐུབ་ཡ་གི་དངོས་སྟོབས་རིགས་པའི་ཐོག་ནས་ཡིད་ཆེས་རྙེད་ཐུབ་ཚད་མས་དྲངས་པའི་ངེས་པ་རྙེད་ཡ་ཅིག་ཡིད་ཆེས་ཀྱི་ངེས་པ་ཅིག་རྙེད་ད། དེ་བྱུང་སོང་ན། ད་གིན་ངས་ཞུས་མ་ཐག་པ་དེ་གི་རྒྱུ་འབྲས་མན་ངག་བདུན་གྱི་བློ་དེ་མ་ཤེས་ནས་སྙིང་རྗེའི་བར་གྱི་བློ་སྦྱངས་པ་དེ་གིས་སངས་རྒྱས་ཐོབ་དགོས་པ། སྟོང་ཉིད་འཁོར་དང་བཅས་པ་རྟོགས་པ་དེ་གིས་སངས་རྒྱས་ཐོབ་ནུས་པ་དེ་འདྲ་ཡིན་དུས་མངོན་འདོད་ཀྱི་དད་པ། ད་ང་དངོས་གནས་དྲང་སངས་རྒྱས་ཀྱི་གོ་འཕང་ཐོབ་དགོས་ང་རང་རང་སངས་རྒྱས་ཀྱི་གོ་འཕང་ཐོབ་དགོས་འདུག་བསམ་པའི་མངོན་འདོད་ཀྱི་དད་པ། ཨོ་འདུག་སེ་བྱས་ནས་ཨ་ལས་གཞན་དག་ཕར་བཞག་ནས་སངས་རྒྱས་ལ་སྐྱབས་སུ་མཆིའོ་ཟེར་ཡ་དེ་ལ་རྒྱུ་མཚན་མང་པོ་འགྲོ་དགོས་ཡ་རེད་དོ། དད་པ་ཟེར་ཡ་དེ་ལ་འོ་ལ། So За тэгэхдээ зэрэг бол ер нь одоо бурхны шашинд бол юмыг одоо ажиглаж шинжлэхэд бол дөрвөн одоо нотлохын ухаан одоо байдаг гэж ингэж үздэг. За тэр дөрөв нь юу гэхтэй зэрэг бол нэгдүгээрт бол чойничийн ригба буюу жам ёсны ухаан, а хоёрдугаарт нь бол одоо дойви ригба буюу одоо хамаарлын ухаан, за жава чидив ригба буюу одоо үйл үйлдвэрийн ухаан, а тадважийн ригба буюу одоо юу гэдэг одоо. Таарч тохирох буюу одоо тэр нотлохын одоо ухаан юуны одоо юу таарч тохирохуйн одоо ухаан гэсэн ийм одоо дөрвөн одоо ухаан байдаг юм аа. За, жишээлэх юм бол бид нар одоо гал дээр одоо аваад үзэхэд гал гэдэг бол өөрийнх нь одоо халуун одоо мөн чанартай. Гал халуун мөн чанартай гэдэг нь угаасаа галны өөрийнх нь одоо жам ёс юм аа. Түүнээс гал гэдэг бол эхлээд халуун биш байж байгаад ямар нэгэн юмнаас бол шалтгаалаад сүүлдээ одоо халуун болдог зүйл бол биш ээ. Угаасаа л гал гэдэг бол өөрөө тийм одоо халуун тийм одоо мөн чанартай байдаг. А тэгэхдээ тэр одоо галны одоо халуун мөн чанарыг одоо үүсгэхэд бол тэрийг одоо улам одоо хүчтэй одоо ингээд одоо болгоход бол юу одоо хэрэгтэй вэ гэхдээ зэрэг бол одоо олон одоо тийм одоо түлээ түш одоо их одоо байх энэ тэр бол хэрэгтэй юм аа. Тийм учраас бол тэр одоо галд одоо хийсэн одоо түлээ мод нь хичнээн одоо их одоо хүчтэй хуурай тийм байна. Тэрнээс одоо хамаараад галынх нь одоо элчин нь бол улам одоо хүчтэй болж ирнэ. Тэгэхээр энэ бол яг хөө тэр хамаарлын одоо ухаан юм аа. Галны одоо тэр яг хөө өөрийнх нь одоо жам ёс нь бол халуун боловч тэр нь одоо цаашаа улам одоо халуун нь бадрах уу, унтрах уу гэдэг бол одоо бусад ямар нэгэн юмнаас бол хамаардаг. Тийм учраас түлээг нь нэмээд байх юм бол гал улам бадраад л байна. Түлээг нь нэмэхгүй одоо орхичих юм бол гал бол унтарчнаа гэдэг бол юуны ямар одоо ухаан явагдаж байна вэ гэхдээ зэрэг бол тэр одоо хамаарлын ухаан одоо явагдаж байгаа ийм юм аа. За, тэгээд ингээд одоо галыг одоо ингээд тэр одоо түлээг нь одоо нэмээд ингээд улам бадраагаад байх юм бол тэр гал бол одоо юу гэдгийг тогоон дээр байгаа тэр одоо цайг одоо буцалгаж чаднаа гэдэг нь бол жаваа жидвийн эргва буюу үйл үйлдвэрийн одоо ухаан юм. Яагаад гэвэл галны одоо хүчээр бол бид нар юмыг одоо чанж болгох тэргүүтэн одоо боловсруулан одоо үйлддэг. Тэгэхдээ зэрэг бол галын хүчээр бол юмыг одоо боловсруулах тэргүүтэн ийм иймийг одоо ийм одоо үйлдвэрийг хийж болно. Галд одоо бид нар юу гэдгийг төмөр одоо алт мөнгийг одоо хайлуулж болно гэх мэтийн одоо тийм галын одоо хүчээр бол ийм ийм юмыг хийж болно гэж байгаа нь бол тэр үйл үйлдвэрийн одоо ухаан юм аа. За, тэгээд дээрэс нь бол одоо ийм одоо юу гэдгийг галаар бол ийм одоо зүйлийг бол ингэж бүтээж чадна. Усаар бол ийм зүйлийг одоо ингэж бүтээж чадна. Гэх мэтийн эдгээр нь бол одоо тадважийн эргва буюу тэр одоо юу гэдгийг тааруулан одоо тэр нотлох одоо ухаан гэдэг ийм одоо зүйл байдаг юм аа. Тэгэхээр энэ дөрвөн ухаанаар бол бид нар юмыг одоо шинжилж одоо үздэг. Тэгэхээр зэрэг бурхан одоо бурхан дээр ч гэсэн ялгаа байхгүй, ном дээр ч гэсэн одоо ялгаа байхгүй. Мөн л одоо энэ дөрвөн ухааны үүднээс л одоо ажиглан шинжилж одоо үзнэ. За, тэгээд энэ тухай одоо Жавцав Дармаа ринчин одоо ламын тэр одоо Майдрын гэгээний одоо зохиосон Жүд ламаа гэдэг номонд хийсэн тайлбар байдаг. За, тэр тайлбартууд юу гэж одоо айлдсан байдаг вэ гэхдээ зэрэг бол одоо бодит сэтгэлийг одоо үүсгэх үед эхлээд одоо уг үрийн долоогийн үүднээс бодит сэтгэлийг үүсгэх юм бол эхлээд ихэд мэдэхээс одоо авахгуулаад их нигүүлсэнгүй сэтгэлийг одоо хүртэлх энэ зүйлийг ингээд бодоод бясалгахтай зэрэг бол би бурхан болох нэг гарцаагүй одоо хэрэгтэй юм байна даа. Бурхан болох одоо заавал одоо хэрэгтэй юм байна гэсэн тийм нэг одоо бурхан бол одоо болчвол уг нь их л сайхан юм байна даа гэсэн тийм зүйл сэтгэлд бол төрнөө. За, харин хоосон чанарын талаар одоо үзэж судлаад хоосон чанар гэдэг бол яг ийм байдгийн байна гэдгийг ойлгохын үед бол би чинь бурхан болж чадах юм байна гэсэн ийм одоо ухаан төрнө. За, тэгэхдээ зэрэг бол тэр үед яах вэ гэхдээ зэрэг бол эхлээд бурхан болох хэрэгтэй юм байна гэдэг бол өөр нэг учир шалтгаанаар нотлогдож байхад бурхан болох хэрэгтэй ч гэсэн тэгээд бурхан болж тэгвэл чадах юм уу? Бурхан болж болох юм уу үгүй юм уу гэхдээ зэрэг бол бурхан болж болох юм байна гэдг нь бол өөр нэгэн одоо нотлохын ухаанаар нотлогдож байх жишээний ийм одоо байдаг. Тэгэхээр эдгээр учир шалтгааныг одоо бид нар мэдээд тэгээд бурханд одоо аврал итгэл одуулах юм бол бид нар одоо юу гэдгийг тэр бурханд бол одоо сэтгэл итгэмжилсэн сүжиг бол илүү их төрнө. За, тэгээд ялангуяа одоо юу гэдгийг одоо. За, дараагийн асуулт. Okay. ལགས་སོ. ཤིན་ཏུ་ལྐོག་གྱུར་ལ་ཡིད་ཆེས་བྱེད་སྟངས་ག་རེ་རེད་ཟེར་ཡིན་དུས། ཨཱརྱ་དེ་བའི་དབུ་མ 400 པའི་ནང་ལ། སངས་རྒྱས་ཀྱིས་གསུངས་ལྐོག་གྱུར་ཆོས་གང་ཞིག་ཐེ་ཚོམ་སྐྱེ་འགྱུར་བ། དེ་ཡིས་སྟོང་པ་ཉིད་བསྟན་ཏེ་འདི་ཉིད་ཁོ་ནར་ཡིན་ཡིད་ཆེས་བྱ། ད་སྟོང་པ་ཉིད་ཀྱི་སྐོར་ཆོས་རྣམས་ཀྱི་གནས་ལུགས་མཐར་ཐུག་སྟོང་པ་ཉིད་ཀྱི་སྐོར་དེ། རྟེན་འབྱུང་རང་དབང་གི་སྒོ་ནས་ཨ་ནི་སངས་རྒྱས་ཀྱིས་འདོམས་པར་མཛད་ཀྱི་འདུག་སུ་གཅིག་གིས་སྔར་སྟོན་པ་སུས་ཀྱང་མ་གསུངས་པ་ཅིག་ཨ་ནི་ཁོ་རང་གི་རང་དབང་གི་སྒོ་ནས་ཆོས་རྣམས་ཀྱི་གནས་ལུགས་མཐར་ཐུག་དེ་མ་ནོར་བ་ཅིག་དང་མ་འཁྲུལ་བ་ཅིག་བསྟན་གནང་སོང། རྒྱུ་མཚན་དེ་གི་ཐོག་ནས་ཨ་ནི་ཅིག་ལམ་སང་རྒྱུ་མཚན་བཀོད་བྱས་རྟོགས་མ་ཐུབ་ཡག་གི་ཤིན་ལྐོག་གི་ཆ་ཁ་ཤས་ཁ་ཤས་ཡོང་གི་རེད། འོ་དེ་ཚོའི་གྲས་དེ་ལ་ད་སྟོང་པ་ཉིད་ཀྱིས་བསྟན་པའི་རྟེན་འབྱུང་རང་དབང་དེ་ལ་ཡང་ངོ་མཚར་སྐྱེ་འོས་པ་འདི་འདྲས་ཅིག་ལ་ཡང་འཁྲུལ་བ་མེད་པ་འདི་འདྲས་ཅིག་གསུངས་ཡོང་དུས་ད་ལས་འབྲས་ཕྲ་ཞིང་ཕྲ་བའི་སྐོར་ཏོག་ཏོག་གསུངས་པ་དེ་ཡང་དེ་ག་རང་ཡིན་གྱི་རེད་བསམ་པའི་ཡིད་ཆེས་བྱས་ན་འགྲིག་གི་རེད་ཟེར་བྱས་འོ་དེ་ཡིན་ད་དོན་འདི་མཐོང་བ་མངོན་གྱུར་བསྟན་པའི་ཆ་ལ་མངོན་སུམ་ཚད་མའི་གནོད་པ་མེད་པ་ཅུང་ཟད་ལྐོག་གྱུར་བསྟན་པའི་ཆ་ལ་དངོས་སྟོབས་རྗེས་དཔག་གི་གནོད་པ་མེད་པ། ཤིན་ཏུ་ལྐོག་གྱུར་བསྟན་པའི་ཆ་ལ་ཡིད་ཆེས་ལུང་གིས་ཀྱང་གནོད་པ་མེད་པ་ཟེར་ནས་འོ་འགྲོ་སྟངས་དེ་འོ་འདུག་སེ་རེད། וכדי לסכם את זה. За тэгээд ингэж одоо сүсэглэх юм бол одоо бурханд бол бурхны хутгийг одоо үнэхээр тэр хоосон чанарыг ойлгоод тэгээд бурхны хутгийг олж болох юм байна гээд мэдсэн хүн бол бурханд одоо итгэхдээ би ч гэсэн амьтны тусын тулд ийм одоо бурхны хутгийг олъё гэсэн тийм олохыг хүссэн одоо сүсгээр бол одоо аврал итгэл олуулж чадах юм болно гэж. За тэгээд түүний дараа машид нарийн одоо далд мэдэгдэхүүнд бол одоо яаж одоо итгэх юм бэ гэхдээ зэрэг бол Ариан дэвийн гэгээн өөрийн одоо 400 гэдэг номондоо бол айлдсан байдаг. Бурхны айлдсан одоо далд одоо мэдэгдэхүүнд хэн нэгэн одоо эргэлзээ төрж байвал, тийм ээ, тэрбээр хоосон чанарыг номлосон тул түүний зөвхөн түүний сургаалд одоо итгээрэй гэж ингэж одоо айлдсан байдаг. За энэ бол юу гэхдээ зэрэг бол бурхан багш тэр одоо маш нарийн одоо хоосон чанар шүтэн барилгын онолыг бол өөрийн эрхээр бол номлосон. Тэрийг ямар нэгэн одоо бодгаол хэнд ч одоо хамааралгүйгээр тэр одоо хоосон чанар буюу тэр одоо юмс үзэгдлийн одоо гүн нарийн бүр хамгийн одоо цаад талын одоо тэр далд нарийн одоо зүй тогтлыг болвол илтэд одоо ингэж болгоож байгаа. Тэгээд тэрийг бол номлосон юм аа. Тэгэхээр энэ одоо хоосон чанарыг тэр гүн нарийн одоо хоосон чанарыг номлосон. Тэрэнд одоо юу гэдгийг ямар ч одоо тийм эндүүрэлгүй, тэрэнд бол ямар ч тийм одоо юу гэдгийг одоо эргэлзээ тээнэгэлзээ байхгүй болцсон ийм одоо бодгаол болвол тэрнээс одоо арай наагуур одоо мэдэгдэхүүн болох хэдийгээр бид нар бол нотлохын ухаанаар бол шууд нотолж болохгүй ч гэсэн тэрнээс одоо наад мэдэгдэхүүн болох тэр үйлийн үрийн одоо нарийн зүй тогтол тэргүүтнийг болвол бурхан болвол одоо өөрийн эрхээр одоо үнэн одоо номлож болвол чадна аа. Тийм учраас бол бурханы сургаалд бол итгэх хэрэгтэй юм аа гэж ингэж одоо айлдсан байдаг. За тийм учраас эхлээд бол товоон онжир гэдэг нь бидний одоо нүдээр үзээд чихээр сонсоод одоо ингээд мэдчихэж болдог тийм юманд бол одоо юмтай одоо зөрчилдсөн байх юм бол тэрийг одоо хүлээж авч болохгүй. Тэгэхээр бурханы сургаал гэдэг чинь тийм зөрчил байхгүй байна. А хоёрдугаарт нь бид нар нотлохын ухаанаар нотлоод ойлгочихож болдог тийм юмтай бол зөрчилдсөн байх юм бол тэрийг хүлээж авч болохгүй. Гэтэл бурханы сургаалд бол тийм зөрчил байхгүй байна. А гуравдугаарт нь бол одоо машид далд мэдэгдэхүүнд бол сэтгэл тэтгэмжилсэн сүжгээр одоо хандахад одоо тэрэн дээр нь ямар нэгэн зөрчил байх юм бол одоо жишээлэх юм бол бурханы одоо нэг номлосон юм дараагийнхаа номлосон юмтай одоо хоорондоо одоо харшилдаад үг нь одоо байнга зөрөөд энэ тэр байх ч байдаг юм уу. Тэгээ ямар нэгэн тийм одоо хэрэггүйгээр ач холбогдолгүйгээр одоо юмыг одоо ярьдаг ч байх юм уу. Тийм зүйл одоо байх юм бол тэр чинь одоо бас нэг зөрчил юм аа. Гэтэл бурханы сургаал тийм ч одоо зөрчил бол байхгүй байгаа учраас энэ одоо гурван мэдэгдэхүүний одоо аль ч талаас нь бол бурханы сургаалд одоо итгэхэд бүрэн одоо боломжтой юм аа гэж ингэж үздэг. מעט נסתר עבורנו, אבל עדיין עובדתי, ואת משהו מאוד חבוי עבורנו שאפשר להבין אותו והוא לא נסתר, שאפשר להבין אותו והוא לא נסתר על ידי אמונה בשיעוריו של הבודה. 다 དྲི་བ་རྗེས་མ. За дараагийн асуулт. It seems that our time is finished. Maybe we have some time for one more short question, or shall we continue tomorrow? རིན་པོ་ཆེ་ད་ལྟ་དེ་དུས་ཚོད་རྫོགས་བྱེད་ཀྱི་འདུག་ད་ལྟ་ཡང་བསྐྱར་དྲི་བ་ཅིག་སླེབས་ན. Okay. Please. Okay, one question. А одоо цаг дуусч байгаа учраас нэг асуулт аваад тэгээд одоо өндөрлөё гэж байгаа юм байна. To ask the next question. Please, Misha. Yes. Hi everyone. Hi dear Chader Rinpoche. Thanks За энэ хүн надад асууна гэсэн тий. Юу гэж асууж байгаа? Hope. Yes. Question is, could you please explain about what is non-duality of an object and subject in the context of Madhyamaka Prasangika? In Tibetan, it Nisumepa. Nisumepa. Of what does it mean? Maybe shortly, if possible. Okay. The Rinpoche Ome tawa kapsula yang nisu meba se di tunda karina di jeshe. Төв үзлийн дотор бол хоёр үгүй гэж одоо үг байдаг. Энэ одоо ямар утга учиртай үг юм бол энэ талаар жоохон тайлбарлаж өгөөч гэсэн байна. 난 신 나와 따 셴 데베기 신 대타르 ane དོན་དམ་པར་ཡོད་པ་དེ་རྟག་ཐག་ཆད། ད་དོན་དམ་པར་ཡོད་པ་ལྟ་བ་རྟག་ཐག་ཆད། ད་དེ་ནས་འོ་ད་དེ་འདུག་ཅེས་བཙལ་བའི་སྐབས་ལ་ཡ་ཨ་ནི་རྙེད་ཡ་མེད་པའི་སྐབས་ལ་ད་ཕལ་ཆེར་བུམ་པ་ཡོད་ས་མ་རེད་ཀ་བ་ཡོད་ས་མ་རེད་ཆོས་ཀུན་རྫོབ་པའི་ཆོས་དེ་ཚོ་རྩ་ནས་ཡོད་ས་མ་རེད་ཟེར་ནས་ཐ་སྙད་མིང་རྐྱང་བཏགས་ཡོད་ཙམ་གྱི་ཀུན་རྫོབ་པའི་ཆོས་དེ་ཡང་མེད་པར་ལྟ་བ་དེ་ཨ་ནི་ཆད་ལྟ་ཆད། འོ་དེ་རྟག་ལྟ་དང་ཆད་ལྟ་གཉིས་པོ་དེ་ཕར་སྤངས་པས་གཉིས་སུ་མེད་པ། རྟག་ཆད་ཀྱི་མཐའ་གཉིས་དང་བྲལ་བའི་དབུ་མ། འོ་འདུག་སེ་རེད། За хоёр үгүй гэдэг бол одоо юу гэсэн үг вэ гэхдээ зэрэг бол Non-duality. Эхлээд одоо бид нар бол одоо юмс үзэгдлийг одоо ингээд ажиглаж байхад одоо тухайн одоо юмс үзэгдэл бол бидний нүдэнд одоо харагдахдаа нэг тийм үнэхээрийн одоо бүтцэн юм шиг ийм байдлаар харагддаг юм аа. Тэгэхдээ зэрэг бол тэр яг одоо тэгээд яг сайтар одоо яг үнэхээрийн үнэн зөв нотлохын ухаанаар ингээд одоо ажиглаад байх юм бол тэр одоо юмс үзэгдэл чинь бол яг тийм одоо бидний нүдэнд одоо харагдаж байгаа шигээ чихэнд одоо сонсогдож байгаа шигээ тийм нэг бидний одоо оюун ухаан ухамсараас одоо хамааралгүйгээр гадна талд одоо бүтчихсэн тийм юм байх юм бол тэр бол мөнхийн хязгаар юм аа. Тэр бол нэг одоо хязгаар юм. За тэгэхдээ мөн одоо сайтар ингээд ажиглаад байтал яг одоо үнэхээр бүтсэн юм одоо олдохгүй тийм одоо болоод ирэх юм бол эрэхтэй зэрэг бол одоо ерөөсөө олдох юм байхгүй юм байна. Тийм учраас бүх юм байхгүй юм байна. Одоо энэ одоо бомб гэдэг юм ч байхгүй юм байна. Багана байшин ер нь бол юм бол ерөөсөө юу чгүй хоо хоосон юм байна гэж бодчих юм бол энэ бас одоо байхгүй одоо хязгаар гэдэг рүү одоо очиж байгаа ийм зүйл юм аа. Тэгэхээр энэ хоёр хязгаар руу одоо орохгүйгээр жинхэнэ одоо яг тэр тухайн одоо юмс үзэгдлийн одоо тэр төв одоо хоёр хязгаараас одоо ангижирсан тийм одоо төв байдлаар одоо орших тэр оршихуйг л одоо яг олж авахыг л нийс мэдва буюу одоо хоёр үгүй гэж ингэж одоо хэлээд байгаа юм аа. Товчхондоо хэлэх юм бол хоёр хязгаараас одоо ангид орших гэсэн одоо ийм утгатай юм байл гэж. קיצוניות הקיבעון והקיצוניות של הניהיליזם, אי הקיום. זה אומר שאנחנו חופשיים משתי הנקודות הקיצון האלה ואנחנו נמצאים באמצע. དེ་ལ་ཡ་ངས་ཚིག་གཅིག་སྣོན་མ་བརྒྱབ་ན་ཤེས་རབ་སྙིང་པོས་གཟུགས་སྟོང་པའོ། གཟུགས་དེ་རང་གི་ངོས་ནས་སྡོད་ལུགས་ཀྱི་ངོས་ནས་གྲུབ་པས་སྟོང་པ་རེད་ད་ཟེར་དུས་རྟག་ལྟ་དེ་ཕར་བསལ། ད་རང་ངོས་ནས་གྲུབ་པས་སྟོང་ཙང་ད་གཟུགས་མེད་པ་ཆགས་པ་རེད་པས་ཟེར་དུས་མ་རེད་རང་ངོས་ནས་གྲུབ་པས་སྟོང་ཙང་གཟུགས་མིང་རྐྱང་བཏགས་ཡོད་ཙམ་གྱི་ཐ་སྙད་དེ་འཇོག་ཐུབ་ཀྱི་རེད་སྟོང་པ་ཉིད་གཟུགས་སོ། གཟུགས་སྟོང་པའོ་སྟོང་པ་ཉིད་གཟུགས་སོ་ཞེས་པའི་ཚིག་གཉིས་ལ་དེ་ལ་བརྟེན་ནས་ཨ་ནི་མཐའ་གཉིས་སེལ་བའི་ཨ་ནི་ག་རེ་ཟེར་གཉིས་སུ་མ་མཆིས་པའི་དབུ་མའི་ལྟ་བ་དེ་བསྟན་པ་རེད། ומעבר לזה, За үүн дээр одоо нэг зүйл нэмээд одоо хэлэхэд бол за Шераб Нямбо буюу Билгүүний зүрхэн гэдэг одоо номон дотор бол айлдсан байдаг юм аа. Дүрс одоо хоосон болой гэж. За тэр нь одоо юу гэсэн үг вэ гэхдээ зэрэг бол дүрс гэж одоо яг үнэхээрийн бүтсэн юм байна уу гэж сайтар одоо ажиглах юм бол үнэхээрийн одоо бүтсэн юунаас ч одоо хамаарахгүйгээр биеэн даасан тийм одоо дүрс гэдэг одоо оршихуй бол байдаггүй юм аа. Тэгэхдээ зэрэг бол яг үнэндээ одоо бусдад хамаараад одоо байхаас биш бусдаас үл хамаарсан байдлаар одоо оршдог тийм дүрсийн оршихуй гэж бол байхгүй. Тийм учраас энэ бол юу одоо энэгээр юу хэлтгэж байна вэ гэхдээ зэрэг бол мөнхийн хязгаар буюу тэр байгаагийн одоо хязгаар гэдгийг бол үүгээр одоо арилгаж байгаа юм аа. За хоёрдугаарт нь бол за тэгвэл одоо дүрс гэдэг чинь ямар хуу байдлаар одоо оршдог юм бэ гэхдээ зэрэг бол хоосон чанартай учраас одоо үнэхээр бүтээгүй ч гэсэн одоо нэрийн төдийд томьёоллын төдийд тийм ээ ертөнцийн одоо энэ. Одоо юу гэдгийг тэр бидний одоо энэ харилцан одоо хамаарлын одоо дунд болвол дүрс гэдэг зүйл бол одоо нэрийн төдийд одоо оршино шүү дээ гэж ингэж одоо үздэг. Тэгэхээр энэ бол дүрс бол оргүй хоосон биш ээ. Нэрийн төдийд одоо оршино гэж байгаа маань бол юуг одоо илтгэж байна вэ гэхдээ зэрэг бол дүрс одоо оргүй хоосон бүр юу ч байхгүй бас биш юм аа гэсэн тэр одоо байхгүй хязгаараас бол ангид оршино гэдгийг бол бас одоо өгүүлж байна. Тэгэхээр зэрэг энэ дотор бол одоо тэр Шераб Нямбогийн одоо доторх дүрс одоо хоосон бол. Хоосон чанар нь эргээд дүрс шүү дээ гэдэг энэ одоо үгээр бол тэр одоо хоёр хязгаараас одоо дүрс тэргүүтэн одоо бүх юм үзэгдэл бол иймэрхүү байдлаар хоёр хязгаараас бол ангид одоо оршино гэдгийг одоо номлосон байна. Сонсогдохгүй байна. לסוף. אז תודה רבה לכולם. За ингээд бүгдээрэнд нь баярлалаа гэж. יכולים לומר ביחד את פרטי הקדושה. ང་ཚོ་ད་ལྟ་འདི་བསྔོ་བ་དེ་རྒྱ་ཡིན་ན་རིན་པོ་ཆེ་ལ་བསྔོ་བ་རྒྱ་བ། གཅིག་འདོན་དུ་ཤོ་ལོ་ཀ་གཅིག་གསུངས། ལགས་སོ. אז אנחנו נאמר ביחד, we're going to say in English the dedication prayers for the long life of Зориулга ерөөл одоо юу тавих вэ гэдэгтэй зэрэг бол нэг шүлэг номыг одоо уншаарай гэж. ང་འདོན་དགོས་མ་རེད་རྒྱལ་བ་རིན་པོ་ཆེ་ཡིན་ད། ལགས་སོ. རིན་པོ་ཆེ מעדיף לומר רק את התפילה לאריכות חייו. Миний одоо тэр шавдан солбийг заавал одоо унших хэрэггүй. Далай багшийн шавдан солбийг л уншихад болно шүү дээ гэж. His Holiness the Dalai Lama to skip over his long life prayer and За тэгээд Гангарын аравын 3-ын шинхэн дээр Пандан дева малижун жаграйсаг данзан жамцаа шавд сартан бардуу данжиржиг гэсэн Далай багшийн одоо нэг шүлэг одоо өлмий бат орших залбирал. А тэгээ Жадаа Ринбүчи багшийн одоо өлмий бат орших залбирал хоёр байгаа юм байна. Тэгээд Геванди нүрдүүдэг лама санжээ төвжирнэ даваа жигжээ малива диин салаага. Thank you very much, Rinpoche. Thank you very much for the teachings. And we hope we all meet here again tomorrow at the same time. Yeah, me too. And also I would like to thank very much to our translators, Geshe Kelsang Wangmo and Venerable Karma Tsontsu, Venerable Tenzin Gyume, and Chishin Mongkush for their generosity for translating this session. I would like to again ask you if you would like all the participants to generously donate, and you can find the details in our website in the page for this event. And again, thank you very much, Rinpoche, for the teachings, and we see you tomorrow. За өнөөдрийн номын үйл ажиллагаа энэ хүрээд өндөрлөж байна. Маргааш ижил цагтаа 14 цагаас 15:30, 16 цагаас 17:30 гээд ингээд энэ номын үйл ажиллагаа өндөрлөнө. Өнөөдрийн энэхүү дээдийн номын айлдварыг үзэгч олондоо хүргэсэн, сүхтэн олондоо хүргэсэн Гандан хэмжээнд Дашчамбал дацангийн шүн лав гавж Гантөмөр лам бугаадаа одоо үзэгч олныхоо өмнөөс баярлал талархснаа илэрхийлье. Цаг зав гаргаад ингээд хагас өдрийн одоо ажил одоо бас нийтийн тусын тулд зориулж үйлдлээ. Таны хувьд буян даган баясъя. Ингээд маргааш 13:40 хавьцаад ингээд цахим орчинд эргээд уулзацгаая. За баярлалаа та бүхэндээ..